За бүгдээрээ сайн байцгаана уу? Тэгэхээр манай TBM подкастын 6 дахь дугаар эхэлж байна. За тэгээд ер нь бол бичлэг оруулаагүй нэлээд удлаа. Энэ хугацаанд бол одоо 2 дугаар хэлэлтийнхэн буюу бидний одоо комьюнити дотроо хэлж заншснаар E2-ын маань орж ирээд за тэгээд тэр хүмүүстэйгээ жил гаруй нацалцсны эцэст бол одоо ингээд подкаст үргэлжлүүлж байна. Тэгээд энэ үргэлжлүүлж байгаа нь бол одоо яг манай подкастын season 2 гэж бол явахгүй. Ягаад гэвэл эхний хэлэлтийн хүмүүсээс маань орж дуусаагүй хүмүүс байгаа. Тэгэхээр тэр хүмүүсээ ч гэсэн оруулна. Яг янз бүрийн шалтгаанаар хойшлоод л байгаа. Гадаад дотоод гэдэг ч юм уу. За тэр яах вэ тийм ээ. Тэгэхээр тэр хүмүүсийнхаа дугаарыг үргэлжлүүлж оруулаад тэгээд тэрнээс хойш E2-ын сурагчтай бол оруулна. Тэрийг бол одоо подкастын маань S2 season 2 гэдэг утгаар бол оруулаад явна гэж бодож байна. За тэгэхээр ийм шалтгаантай бол хэдүүлээ одоо уулзсангүй. Гэхдээ бид нар бол хийдэг юм аа бол хийсээр байна, тийм ээ. 100 гаруй сурагчтай E2-ын гишүүдээ бол одоо жилийн турш авч явлаа. Тэгээд энэ тухай үр дүнгээ бол одоо ингэ танилцуулж эхэлж байна гэсэн үг. За E1-ийн үр дүнгийн бичлэгийг бол өмнө оруулж исэн. Тэрнтэй адилхан форматаар E2-ийн үр дүнгийн бичлэгийг бол энэ подкаст энэ дугаарын яг өмнө нь бол оруулж тарах бах. Тэгээд тэрийг та бүх маань үзээрэй гэж хэлье. Тэгэхээр иймэрхүү шалтгаантай явж илаа. Тэгэхээр одоо манай энэ удаагийн дугаарын оролцогчор бол бидний хэлж заншснаар MRM буюу манай E2 болон E1-ийн яг завсрын нэг сурагч байгаа. Энэ сурагч маань бол надад нэг юм амлалт өгч орж исэн. Тань төвөг удаад шинээр дундуур нь ингээд хамаа намаагүй дайраад орж байгаа ч гэсэн подкаст нь заавал орно гэж хэлж исэн нэг сурагч маань байна. Тэгээд хэлсэн амлсан ёсороо бол одоо маш хурдтай суралцаж маш сайн амжилтыг үзүүлээд байгаа MRM буюу за нэрний нэлээ Уган Баяр. За Марл гэрэл. За Марл гэрэл гэдэг залуу маань байна. За тэгэхээр хоёулаа подкастаа эхлүүлэхээс өмнө би ингэдэг байсан. Хамгийн анхны дугаар дээр бол ерөөхдөө подкастынхаа зорилгыг ер нь хальт танилцуулж ирсэн. Тэгэхээр одоо дугаараа хийгүү утцсан байгаа учраас подкастаа одоо ер нь яагаад хийдэг вэ гэдгээ дахиад нэг хальт ярьчих гэж бодлоо. За. Тий. Тэгэхээр ер нь бол хамгийн нэгдүгээр миний одоо бодож энэ подкаст хийдэг юм гэх юм бол подкастт оролцож байгаа оролцогч буюу одоо миний шав тийм ээ. Шав маань ямар нэгэн үзэж байгаа үзэгчтэй ингээд яг матчлах хэрэгтэй. Буюу одоо адилхан темпераментны тийм адилхан төстэй адил төстэй хүмүүс сэтгэл зүйн хувьд юм адил төстэй зан үйлийн хувьд нэг юм адил төстэй хүмүүс байгаа гэж одоо байж таарна тийм ээ. Жишээл одоо юу гэдэг 100 хүний нэг юм ч юм уу чамтай төстэй байж таарна. Тэгвэл тэр хүн одоо жишээл өнөөдөр амжилтгүй байж магадгүй. Гэтэл чи бол ингээд ямар нэг зүйлээ засаад чи бол нэг ийм хүн тэгээд өөрөө ийм зүйлийг засаад одоо би ийм амжилтанд хүрлээ гэдэг юм кейс болж байгаа. Тэгвэл тухайн хүн маань окей тэгвэл би энэ дээр жоох ажилламаар юм байна гэдэг тийм юмыг жоохон ч гэсэн аваад амжилтанд нөлөөлөөсэй гэж бодож байгаа хэрэг. Хамгийн нэгдүгээр зорилго бол түүнээс бол юу гэх юм би ийм мундаг байна бид нар ийм мундаг байна гэж ярьж байгаа гол нь биш. Яг мэдээж тийм зорилго бол бас мэдээж байгаа. Ямар нэгэн комьюнити хөгжүүлж байгаа хүний хувьд бол мэдээж байгаа тийм. Тэгэхээр хамгийн нэгдүгээр зорилго бол ийм байгаа. За тэгээд 2 дахь зорилго бол би YouTube-ийнхаа суваг дээр анх бичлэг хийж явахдаа хэлж исэн. Хүмүүс ингэ жоохон тайван байгаад тийм ээ. Жоохон тайвшраад жоохон энгийн хараасаа гэж хүсдэг чартыг. Тэгэхээр тэр тухайд бас аль болох point өгөхийг хичээдэг. За тэгээд дээрэс нь энэ подкаст бол миний хувьд буюу одоо бидний хувьд өөрсдөө үр дүн үнэлэх бас нэг хэлбэр болж байгаа гэсэн үг. Ямар үр дүнтэй одоо ямар ч үр дүнгүй ингээд юм хийгээд яваад байгаа юм уу те гэдгийн одоо бас нэг хэлбэр болж өгнө. За тэгээд цаашлаад бол одоо бид нэр өргөсөөд те улам их ашигтай болоод сурагчд улам их ашигтай болоод ирэх үед бас мэдээж хаб байгуулж бас болно. Миний ирээдүйн төлөвлөгөөнд бол бас байдаг. Тэгвэл тэр үед бол одоо хинбэ тэр хабд одоо байсан хүмүүсээс бол ихэнх нь подкастт байх хүмүүсээс ихэнх нь подкастт орхолох. Тэнгүүд одоо тэр үед хинбэ гэдэг нь бол маш тодорхой одоо болцсон байна гэсэн үг. За тэгээд тэрний дараа бол мэдээж хүмүүст одоо нэг хэрэгтэй мэдээлэл өгөх тий форексын тухай ойлголт өгөх гэсэн ингээд ийм тодорхой зүйлс бол мэдээж байгаа. Тэгээ хүн болгоны ярьдаг. За тэгээд эцэстний хэлэхэд бол хэд хувийн шинжтэй юм асуугаад гэх юм бол хариулахгүй байж бас болно шүү. За тийм байна. За тэгэхээр үндсэн асуулт руу орохоос өмнө про өөрийгөө жоохон танилцуулах уу? Нэр, нас тий ерөнхийдөө бол нэр, нас, гэр бүлийн байдал одоо гол зорилго нь бол түрүүн хэлсэн шүү дээ. Ингээд ерөнхий чи ямар хүн юм бэ? Хин юм бэ? Тэ? Ямар темперамент, ер нь ямар хуу төрлийн хүн юм бэ гэдгээс чинь хамаарат бас хүнтэй майж болох учраас
тэрийг бодоод тий өөрийгөө нэг гоё танилцуулж өгш. За намайг Мөнхбат авахтай Марл гэрэл гэдэг. Одоо 33 нас хүрж байна да. Ерөнхийдөө Монголд мастрын зэргийг хамгаалчаад Солонгос руу ажиллахаар явсан байна. Тэгээд тэнд нэг 7 орчим жил ажиллаж байгаа. Тэгээд нааш эргээ өрөөд ирэх швтэй. Ам бол одоо охинтойгоо хоёлаа байх төлөвлөгөөтэй л байна да. За. Тэгэхээр Солонгос хотод бол ганцаар байсан. Тэгээ Солонгост бол яг ганцаараа л байсан. Тийм ганцаараа. Ганцаараа ажиллаад амьдрал Солонгост үдэг монголчуудын нэгэн хэлбэр болол байжсэн. Адилхан төстэй тий. Тийм. Тэгэхээр ерөнхийдөө бол өнөөдөр хүртэл ганцаараа байсан буюу амьдралын хэм маягийн хувьд бол амар хойсон байна. Гэхдээ яг тэгэл амьдрал тэнцээ чи ажиллаа хийн амарна нэг тийм нэг ингийн л байлаа шүү дээ. За ажлын цаг ямар байсан? Ажлын цаг одоо тэр чинь ингээд арилжаад холбогдоод явна шүү дээ. Хоошоо холбоод ярина. Тэгэхээр ажлын цаг ч одоо гайгүйсэн өглөө нэг 9-өөс 6 хүртэл ч юм уу. Гайгүйсэн. Хажуугаар нь тэгээд FX тасралтгүй судал саргал сүлд тэгээд багштайгаа жил гарангийн өмнө таарал тэгэл. Тэгэл ер нь ашигтай болж эхэлсэн дээ. За тэгэхээр гадаадд 7 жил байсан гэхээр хизэнээс Forex-ыг сонирхож судалж эхэлсэн бэ. За тэгээд ер нь чиний Forex-ийн өнөөдөр хүртэлх замналын эхлэл хэсгийг яриа тийм ээ. Яагаад судалсан? Тэгээд яагаад одоо Forex руу орох болсон юм? Тэгээд тэр яг тэр шалтгаан тийм. Тэр ч бол ер нь тэгэл гадаадд байгаа хүмүүс одоо бүгд ер нь л хүмүүс болгон л боддог л тохтой нөгөө яаж нөгөө нэмэлт орлоготой болох уу гэдэг. Тэгээд одоо нөгөө Google дээрээс бичиж хайсан байхгүй. Тэгсэн тэгээд Forex гэдэг ер нь иймэрхүү юм байд юм байна гэд. Хайж болоод тэр нь судалж эхэлсэн. Тэгээд энэ ч одоо баг 3 орчим жил болж байна уу? Ер нь бол яг судалж эхлэх 3 жил болж байна. Эхлээд нэг YouTube дээр баахан бичлэгүүд байдэн шүү дээ. Хэлбэнзи одоо жаргал FX имчилэг бай, мөгчингийн бичлэг байна те. Тэднийг үзээд за ерхий нэг ойлголт өөрөө олж аваад тэгээ араас нь одоо энэ нөгөө авах алдахгүй подкаст хийдэг одоо Кайла багш байгаа шүү дээ. Тэдний сурвалжчаад юу юм те. Одоо фракталын сурвалт гэх юм да тий. Тэдний сурвалтанд суугаад за тэгээд ер нь нэг анх нэг фанд банд давж үзээд бас нэг жижиг таас масыг өсгөж үзээд жижиг кашиг татж үзчихсэн. За яг наадах юм бол хойш ярин заяа. Хамгийн гол нь шүү дээ. Яг тэр Forex руу орох болсон тэр нандин шалтгааныг юу яах гээд тоочны хэлэхгүй юм заяа. Ерөнхийдөө хэлээд байна. Хүмүүс бол бүгдээрээ л тэгэл нэмэлт орлоготой болъё гэж ерөнхийдөө хэлчихэж байгаа л да. Гэтэ яг үндэ чи зүгээр дотроо тийм дараахан бодолтой байсан юм уу? Нэмэлт орлоготой болъё гэж бодчихсон. Эсвэл бол за өстой энүүгээр өстой хийж байгаа үр дүн заавал хүрнэ гэдэг ч юм уу те. Ингэж амьдрахгүй гэдэг ч юм уу. Гэхдээ би тийм амар өндөр хөлөлт ер нь бол тавьж ороод ирсэн. Тийм. Ер нь бол нэг юм байд юм байна. Сураад ингээд тодорхой хэмжээнд зөв сурчих юм бол ашиг хийж болох юм байна гэдэг үнцгийг л харж орсон гэх юм. Тэгэхээр маш эрүүл орсон байх нь байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо маш эрүүл орсон энэ шалтгаан чинь бас сэтгэл зүйн талаас ч бас гоё уйлдаж орж ирэх байхаа гэж найдаж байна. Ямар тач харъя тийм ээ. Окей, тэгвэл ийм шалтгаанаар орсон. Тэгээ 3 жил болж байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл Солонгост байхдаа судалж эхэлсэн байна тийм. Тийм. Солонгост ажиллаж байхдаа судалж ийн гэхээр ер нь бол да Монголд ирээд бас юу хийх вэ, яах вэ? Эсвэл Монголд ирээд бас энэ чинь арилжаа давхар хийж юмар юм биш үү гэсэн бодолтой бас байсан уу юу? Ер нь багшийн сургалтанд суухаас өмнө нь бол яг зүгээр жижиг сажиг ашиг татж үзээд нэг фанд авч үзсэн гэж хэлсэн шүү дээ. Ер нь бол яг тийм full time болооч ч юм уу эндээс байнга амар их хэмжээний ашиг татна гэж ерөөсөө тийм бодол байгаа байхгүй. Тэр нь жилийн өмнөөс яг сургалтанд нь суугаал. Тэгээд ер нь л болцохоор юм биш үү гэж бодоод. За 2 жил судлаа тэгээд жилийн өмнө сургалтанд суугаад одоо ингээд жил болоо. Ингээ 3 жил болж шүү дээ. Тэгвэл одоо бас нэг асуулт. Одоо энэ сэтгэл зүйн ярихаас өмнө хамгийн сүүлийн асуулт байх. Юу гэж бодож байна? Яаж явж байгаад ингээд нэг юм хинийч танихгүй нэг юм хандлт мандал яриад явах вэ? Угаасаа нөгөө хайпер гэж хичээдгүү болохоор яг хүр хүндээ хүрдэг гэж боддог. Зүгээр нь ингээд нэг хинийч битгүү гаав шүү дээ. Гинт гарч ирээд эдэмшлэг хийгээд ингээд юм зарлцлаа. Тэнгүүд одоо тэгээд яаж явж байгаа тэрийг олж харчуу. За олж харах нь яг дээр гарч ирдэг баг.
Тэгээд одоо ямар шалтгаанаар юунд итгэж ингэж ордог юм бэ? Авдаг юм бэ? Тэгэхээр Тэр бүгдгээс нь асуудаг шүү. Аха. Ер нь юу л хэлсэн. Яг ингээл нэг фрактала ингээд нүдэн дээр ингээл уншиж сурчаад харчаад ингээд бас нэг жоохон хэсэг орхисон байсан юм. За шинэ чи арай л болохгүй байгаа юм болов уу гэд. Яг тухайн үед бас нөгөө Кайла өгчтэй өөртөө холбогдоогүй зөвлөгөө энэ төр сайн авч чадаагүй байсан баг. Тэгээд за эргээд нэг энийг нэг оролдоод үзтiin юм уу да гэд бодоод YouTube ухаал явуулжсэн чинь гэнт нөгөө бичлэг нь гараад ирсэн байхгүй. Одоо нөгөө байдаг шүү дээ одоо нөгөө хэнийг респект гэсэн бичлэг. Тийм. Тэгээд тэрийг ороод үзсэн. Тэгээд тэрийг ороод үзчихсэн чинь нөгөө И1-ийн сурагчдын үр дүн гээд тэр бичлэг айгүй нөлөөсөн байхгүй. Яг нөгөө зааж өгөөд шавнар нь өөрсдөө ашигтай болоо тэр тухайгаа ярьж байгаа нь айгүй их нөлөөлөд. За ер нь заавал холбогдох хэрэгтэй юм байна гэл. Одоо нөгөө бодит хүмүүс нь байгаад шүү тийм ээ. Тий. Одоо юу гэх юм. Би энэ хүнээр залгаад ашиндаа орчлоо гэж хэлэхээс ичгүй. Царайгаа гаргаад би ийм хүн байна, ийм ажил хийдэг хүн байна гэд ингэж амьдардаг хүн байна гэж хараад ирчих тээ. Тэгэхээр тэр бол их нөлөөлсөн. Тий. Тэгээд над руу юу гэж ярьлаа. Хөв шатарлж бичсэн шүү дээ. Хөв шатарлж та. Тэр яг хүмүүс сонь шүү дээ, тийм ээ. Ер нь би арга барилын сурнаа хамгийн сайн шавнуулнаа л гэж ярьж байсан шүү дээ. Тэгээ ер нь бол нэг эсэл дууссан гэж яхад орё гэдэг хүн авахгүй гэж яхад орё гэдэг хэлсэн шүү дээ, тий. Яг хамгийн сайн шавчин болёо. Танаас яг өөрөөс чинь нэгin эсрэг нэг залгая гэж ярьж ирсэн. Тэгээд эхний хэсэгтээ бол их ойлгоогүй тийм ээ. Тэ ойлгоогүй. Тий. Ойлгоогүй явж хагаад хоёрдугаар хэсгийнхэнтэй дахиж хамт хичээл үзээд. Тий. Тэгэхэд бас харьцан ойлгоцсон байсан баг. Тэгэхэд ер нь за одоо нэг 50-60% ойлгосон байж байгаа. За нэг л болж өгөхгүй нэгэ би танд хэлж байсан. Тэгэхэд бол би тийм болж өгөхгүй байна гэж ойлгохгүй байна гэж яах чинь бол би чамд бол ингээд заачлаа. Одоо чи хичээлүүдээ үзээ сайн ойлгоо гэдэг хэлсэн байсан шүү дээ. Тэгэхэд бол одоо надаас гадна миний шаваар залгсан байгаа тийм. Маа одоо трейдер MM гэдэг манай мандах ах баг шүү дээ. Мандах ахаар ер нь бол моментум за ингэж олдсон шүү гэдэг юм заалгачихсан. За тэгэхээр юу одоо дараагийн нэг хоёр энэс хоошоо нэг 2 дахь байна уу 3 дахь байна уу дугаар дээр бол одоо мандах гэж залуу орно ах орно тий. Тэгээд тэр хүний хувьд бол одоо MRM-д бас давхар багшилсан гэж хэлж болохоор байгаад. Тэгээд юу гэх юм одоо яг миний ойлгуулах үнцэг айгүй буруу байгаад исэн ч юм уу жоохон би энэ хүн жоох ойлгуулж чадахгүй байсан ч юм уу тий. Тийм байдалтай байж хахад бол мандах ах бол энгийн үгсээр айгүй гой ойлгуулж чадсан тийм байгаад байгаа. Тийм ер нь бол тэр ер нь бас энгийнээр бас айгүй хэлж байна. Би болохоор ингээд ярихаар л тийм толгойч хэрэгчээд байсан. Тийм. Тэгээ би бол тэгж ойлгоод байгаа шүү дээ. Зүг ойлгож байна. Мандах ч нэг тийм энгийн биш. Нааса нэг хоёр л юм бол гэдэг. Тэгэл ер нь гайгүй зураадсан. Тэгээд ер нь олоос орчих шээ. Тийм. За тэгэхээр тэр хүн бол бас дараагийн дугаарууд дээр орноо гэсэн үг. За тийм байна. За тэгвэл ийм шалтгаануудаар орж ий. За тэгвэл хоёулаа сэтгэл зүйн асуултууд руу орох уу. Яг нь ер нь бол би тэгж ойлголоо л доо. Солонгост байсан. Тэгэхээр ерөөсөө ганцаараа байсан. Тэгэхээр 9-6-гийн хооронд ажилтай байсан. Тэгэхээр одоо нөгөө өөр илүү дутуу ярих юм бол цөөн болчиход тий. Монгол байгаа хүмүүсээс бол ингээд ярихаар амьдралын маягийн тухайд ярихаар ингээд юм комплекс байгаадсан байхгүй. Чиний хувьд бол ерөөсөө шууд юм тодорхой болчиход байна. Гадаад байсан учраас тий. Тийм ер нь тэгээд дээрээс нь нэг л байсан л да. Гадаадд байгаа хүмүүсийнхаа төлөөлөл болж ярьж байгаа тий. Тийм. Гадаадд байгаа манай бас сурагч бас байдаг. Тэгээд тэр хүмүүсийг ер нь ингээд нэгтгсэн хүмүүсийн нэг болсон. Тэгэхээр ер нь гадаад байгаа хүмүүсийн тухай яриач. Тэр хүмүүсийн өмнөөс ч юм уу те. Тэгээд маад чинь ер нь бол одоо нэг анх яг нөгөө фибого үзэж эхлээд бүгд л ингээд энэ тэнд тархаа бутархаа ингээд байжсан байхгүй. Тэгээд нэг бүгд нэг сайн ойлгож өгөхгүй. Би ч өөрөө тухайд бас нэг цаг зав багтай байсан. Тийм. Айгуу сайн ойлгож өгөхгүй. Тэгээд ер нь яасан байхгүй. Одоо нөгөө Discord дээрээсээ хэдэн би нэгээд л хайж олоод тэгээд ер нь цуг үзьгээд. Тэгээд цугтаа үзэл. Тэгээд ер нь бүгд л одоо ойлгосон л байх л гэж бодож байна. Тийм. Тэгэхээр бас нэг гоё point гарч ирж байгаа юм байна. Гадаад дүйдэг хүмүүс яаж байгаа вэ гэхээр илүү их цаг зав багтай байгаад байдаг. Тэгээд бас манай сурагчд бас тэгэж орж ирж ирсэн хүмүүс байдیں۔ Багш би ингээ гадаад байгаад байна. Миний цаг зав ерөөсө болохгүй байна. Тэгээ одоо надаар заалгаж байгаа учраас ингээ цагийн ялангуяа Европт байдаг хүмүүс ингээ цагийн зөрчиж байгаа. Би орой 8-аас заахаар нөгөө хэд маань
яг ажилтаа таардаг ч юм уу те. Монгол хүмүүс болохоор цаг нэг гоё таарад байдаг ч юм. Тэнгүүт ингээд тэр хүмүүс гадаад байгаа хүмүүс яаж ингээд ажил амьдралаа зохицуулаад өөртөө цаг гаргаж чадж байгаа вэ гэдэг бол миний хувьд бол асуултын тэмдэг байгаад байна. Тэгэхээр энэ тухай. За бид нар ч юм бол ер нь яаж л байсан анх дөнгөж ер нь ажиллаа таарчаал бөөндөө Facebook дээр нэг жижигхэн групптэй байсан шүү дээ. Би нэг анх өөрчилж хэлсэн ийм групп нэжлээ гэдэг. Тэгээ тэр групп дээрээ явж байгаад явандаа тэгээд олуулаа болцсон л да. Нэг нэгээрээ нэмэгдэж явсараа гоод одоо ч бараг 100 гаруй байна. Тэгээд л одоо хамтдаа л тэгэл бид чадах юмудаа тэгэл суралцаал явсан. Нэгэндээ заах юм аа заагаал тэгэл. Тэгэхээр одоо гадаад байхдаа цаг заваа яаж тааруулж энийг сурсан бэ гэдэг. Шиндаа ингээд яаж орвоо. Хүмүүс болохоор асуудал нь цаг заваа юус таарахгүй байгаа учраас гадаад хүмүүс ингээд Монгол хүмүүсээс одоо харьцангуй завгүй байгаад байна л гэж би анзаарсан л да. Тэгэхээр ингээд цаг заваараа чадахгүй, сурч чадахгүй, сурахад цаггүй байгаад байна. Энийг яаж зохицуулсан бэ? Гэхдээ яг тэгэл тэр чи одоо тэгэл жинхэнэ хов хүний л одоо хичээл зүтгэл л баг. Бид нар чи одоо тэгэл ажлаа таараад цагаа төлөвлөнө. Орой 7 гэсэн бол 7-оос эхэлнэ. 9 хүртэл үүснэ гэсэн бол тэгэл 9 хүртлээ үүснэ. Тэгэл хоорондоо ярилцсан. Ингээд нэгэндээ их заасан л та юм. Одоо ингээд би мантахаар төрүүлж заалгаад арай нэг жоох ойлгодог болчлоо. Тэгээ одоо дараагийн залуу дараагийнх нь заадаг ч юм уу тий. Боломжоор тэгэл хэдэн минут их заасан л юм да. За, окей. За тэгвэл энэ тухай дэлгэрүүлээд хаашаа ярий те. За тэгвэл одоо үндсэн сэтгэл зүйн асуултууд руугаа орё. За энэ асуултуудыг юу яасан нь? Бэлдсэн үү? Ер нь нэг бэлдэггүй. За нэг бэлдэг. Тэгвэл би тайлбарлаад өгч асууж явах хоорондоо. За бас нэг юм асуу. Амьдралын хэм маягийн хувьд одоо ажлаас гадуур ингээд одоо юу гэдгийг зарцуулдаг юм цагууд байсан уу? Спортод ч юм уу. Ямар нэг явдаг клуб ч юм уу. Одоо юу ч байдгийн те. Ууланд хардаг ч юм уу. Тийм одоо тогтмол хийдэг юм байсан уу? Тогтмол хийдэг юм. Солонгос тахт одоо ном их уншдаг байсан юм байна да. Тэгээд фитнес бас нэг хэсэг явдаг байсан. Тэгээд бус үед нь тэгээд нэх тэгж яагаагүй шүү. Тэгвэл арилжаа хийж явах үед. Арилжаа хийж явах үед ч одоо арилжаагаа л хийж байгаа байсан шүү. Тэгээд нөгөө илүү юмнууд хийдэг байсан уу гэж. Илүү ихээр яг юу юу? Өөр юмнууд ажлаа таарж ирээд одоо юу гэдэг чи. За одоо юу гэдэг чи юм те. Ажлаа таарж ирээд 2 цаг жинд явдаг. Тэгээд арилжаагаа хараад тэгээд хідээ сунтаад өглөө сэрдэг ч юм уу. Гадаад зүдгүүм саман гол ингэж байгаа байхгүй. Надад хэлээд байгаа шалтгаанууд нь өглөө ажилдаа явчихна. Тэгээ орой ажилласаа ирээд суух цаг зав байхгүй. Амар ядарсан байдаг. Тэгээ унтдаг. Тэгээд өглөө явдаг гэх. Тийм ер нь бол ийм юм яриад. Тэр чинь бол ер нь юу шүү дээ. Арилжаа чи ер нь бол яг ажил таарж ирчээд хийдэг юм шиг. Энэ чинь ер нь бол нөхцөл үүснэ фиботер ер нь те магадгүй энэ дээр сэрүүлэг тавиад орчиж болно шүү дээ. Тэгээ эх үед нь тэгээд магадгүй хэмжээгээ харж агаад ч юм уу фибо барьж нүг харж агаад орчдөг л гэсэн үг. Гэтэ бас ажил хүн болгоны ажил нөгөө нэг юу л багтал. Миний ч одоо сүүлийн 3 жил мэл чинь би ерөөхдөө бараг нэг тийм хүнд ажил хийгээгүй байхгүй. Үйлдвэрт нэг юм хариуцлал ажиллаж идэг байсан. Тэгээд тэр тал дээр ер нь л гайгүй шүү. За окей. За тэгвэл сэтгэл зүйн асуултууд руу орцгоё. За чи ямар төрлийн хүн бэ гэж. Интроверт уу, экстраверт уу? Интроверт гэдэг чинь бол юм татгшаага хүн, экстраверт нь татгшаага. За тэ наарт ч одоо наагч интроверт гэвэл яриа болохгүй экстраверт талдаа юм да тий. За. Тэгээ энэ дээр нэг юм сануулж хэлэхэд юу шүү. Энэ сэтгэл зүйн асуултууд бол арилжаатай ямар ч холбоогүй гэж бодож хариулаарай. Нэгдүгээр, хоёрдугаар болохоор бас ингэдэм. Хүн болгонд ингээд энэ бүх сэтгэл хөдлөлүүд ч юм уу тийм юмнууд бол байдаг. Тэгээ тэндээс яг чи сонгож хэлж байгаа чинь л чи баггүй. Тэгэхээр одоо шил ингээ хүмүүсээс сухаар заримдаа интроверт ер нь дотор интроверт ч байгаад идэв, экстраверт ч байгаад идэв гэж хариулах гэдэг баггүй. Тэнгүүд бол тийм биш. Уус чи аль нэг л байж таараа. Тийм. Тэгэхээр тэрийг тэгж бодож хариулна гэсэн үг шүү заяа. Гэхдээ бас наа чин заримдаа нэг экстра, заримдаа нэг интро байх тохиолдол байгаад байдаг. Харин хүн болгон тийм байдаг байхгүй юу? Одоо би ч гэсэн би ер нь бол өөрийгөө экстраверт гэж хэлнэ. Гэхдээ би заримдаа амар татгшаага байдаг. Гэхдээ яг ингээд үндсэн уг хүн чинь хийм бэ? Чи яг алийн сонгодог юм бэ гэдгийг бол одоо чи угаасаа цаана мэдчихэл байгаа л байдаг л хүн ер нь мэдчихэл байгаа л байдаг байх нь л те. Тэгэхээр ингэж хуваасан байх нь л те. Тэгээ бүр үнэхээр бас яг тийм за би аль альнаа гэж хэлж бас болно. Тэр бол одоо нэг цөөхөн л байх. Тий.
Vantage Mobile App. Таны санхүүгийн ухаалаг туслах. Дансны үлдэгдэл, арилжааны түүх, графикууд, мэдээлэл зэрэг бүх хэрэгтэй мэдээлэл нэг дор. Олон төрлийн төлбөрийн хэрэгсэл. Банкны шилжүүлэг, карт, крипто, e-wallet дэмждэг. Бодит цагийн график, дүн шинжилгээ ашиглан үн ханшийн хөдөлгөөнийг шууд хянаж. Урдан хэрэглэхэд хялбар интерфейс. Цаг үеийн онцлог үйл явдал, үн ханшийн огцом өөрчлөлт, арилжааны сануулгуудыг цаг алдалгүй хүлээн авна. Vantage-с санал болгож буй онцгой урамшуулал, кэшбэк, арилжааны бонусуудыг төрүүлж мэдэх боломжтой. 24/7 support. Танд асуудал тулгарвал шуурхай туслах мэрэгжлийн Монгол ажилчтай. Vantage Mobile App. Хөрөнгө ухаалаг удирдах, арилжааны шийдвэр гаргахад танд туслах хамгийн найдвартай хүчирхэг платформ. За тэгвэл экстраверт байх нь байна. За темпераментийн хувьд заяа. Сангвиник, мэлэн ойлог, хойлрог, флегматик гэдэг юм дөрвөн англи байна. За хэлж өгөө би аль нь ямар вэ гэдэг. За сангвиник гэдэг нь бол шүү дээ одоо юм энерги өндөртэй, нээлттэй. Тэгээд нийгэмшсэн, юм өөдрөг, хурдан урамшдаг, сонирхол амархан буурдаг одоо ийм хүн байна. Хойлрог нь болохоор шийдэмгий, зоригтой, эрч хүчтэй, түргэн зантай, удирдах чадвартай, түргэн зан нь асуудал үүсгэж магадгүй юм хүн байна. Одоо шил ватер авах бол одоо юм хойлрог хүн байхгүй юу? Зүрхүү урдтай. За ватер авах гэж одоо нөгөө нэг хамгийн ихний дугаарыг зочин штэ. За тэгээ флегматик буюу юм тайван, тогтун, хүлээцтэй, тогтвортой хүмүүс. Ялваа манд яардаггүй, няхуур, тэгээ заримдаа шийдвэр гаргахад удаан юм хүмүүс байдаг байх нь байна. За яг одоо хүмүүс бол тэгэл бүхэл хүмүүс заримдаа шийдвэр гаргахад удаан л та. Гэхдээ одоо энэ саяын хэлсэн шин чанаруудыг нийлүүлээд ингээд яг нэг тийм төсөөлөл боож байгааз тэрийг нь л сайн ингээд ойлгоод хариулж чадна гэсэн. За тэгээд мэлэн ойлголт буюу мэдрэмтгий гүн боддог, гүнзгий мэдрэмжтэй, эмзэг, гүн ханааллыг зээх чадвартай, сэтгэл готролд автах магадлалтай. Илүү өндөр магадлалтай хүмүүс байна. Энэ сангвиник талтай юм байна. Сангвиник. Окей. Гэхдээ яг бас нөгөө флегматик гэлөө. Тэр тал руугаа бас жоохон байхыг хичээж лээ. Хичээж байгаа. Гэхдээ сангвиник юм байна. Тэгээ окон. Тэгэхээр ер нь юм байдیں۔ Экстраверт хүмүүс ер нь ихэнх нь сангвиник талтай байдیں۔ Тэгэхээр яг харцангуй классик нормал гэсэн үг. За, экстраверт сангвиник хүн. За, шийдвэр гаргалт чинь ямар хөө байдаг вэ? Буюу одоо юм хоёр ангилж юм л та. Аль болох бодож тий яг тархаараа шийдвэр гаргадаг. Мэдрэмжээ аль болох оролцуулахгүй байхыг хичээдэг. Эсвэл бол мэдрэмжээ нэлээд сайн оролцуулж шийдвэр гаргадаг. Жишээлбэл за энэ ер нь ингэж санагдаад байна шүү. Яг мэдээж мэдрэмжээр шийдвэр гаргахад давхар ингэж бодол байгаа шүү дээ. Гэхдээ мэдрэмж чинь нэлээд их нөлөөлдөг гэсэн үг. Эсвэл бол за мэдрэмж бол огт хамаахгүй. Яг бодит байдал, бодлороо яг нөхцөл байдлаа бодож шийдвэр гаргадаг гэсэн юм хоёр хуваалж байна л да. Чи бол одоо аль нь байж тарах вэ? За ер нь мэдрэмжээр нэлээд шийдвэр гаргадаг байсан. Одоо ер нь тэрийг ер нь нэлээд болиё л гэж бодож байна. Болиё гэж бодож чинь тэгээ болиог байна уу? Мэдээж багасж байгаа. Багасж байгаа. Одоо арилжаан дээр одоо жишээ нь мэдрэмжээр шийдэх одоо танад мэдчихлээ багш миний Discord дээр бас байдаг юм чи. Энд тэгэл заримдаа нэг сонин дардсан л гэдэг чинь. Тэгээд ер нь тэднийг ер нь одоо болоод аль болохоор логикталтай бодож шийдвэр гаргадаг юм бол гэж ер нь тэр талруугаа л их чиглэж байна одоо. Тэгэхээр одоо энэ ч бас нөгөө хоошоо хол учраас ингэж асууя л да. Мэдрэмжээр шийдвэр гаргахаа болох гэж хичээсний араас ашигтай арилжиж эхэлсэн үү? Эсвэл бол ашигтай арилжиж эхэлснийхаа араас одоо ингэж явж гэнэ үү? Ер нь яг анх ашигтандаа орж явах чинь одоо яг юу гэх юм бэ? Мэдрэмжээрээ арилжижсэн. Бодлороо арилжижсэн юм. Тэгэхээр арилжаа ашигтандаа орсноос хойш ер нь энэ тал дээр анхаарч байгаа л гэсэн үг юм биш үү? Тэгээ одоо ер нь энэ 4-5 сараас хойш юм жоох. Анхаарч байна. Тийм байна. Тэгэхээр чи наа тийм. Тэгэхээр чи ер нь бол энэ хоошоо гэхээр ашигтай ч бол холбоогүй гэж байгаа даа тий. За окей. Тэгэхээр экстраверт мэдрэмж ер нь бол ихэвчлэн мэдрэмжнэрээ тулгуурлаж шийдвэр гаргадаг байсан боловч одоо шилжихийг хичээж байгаа юм байна. Тэгээ ерөнхийдөө сангвиник хүн флегматик болохыг хичээж байгаа юм байна. За тэгээд
Мэдээлэл за амьдралд хэрхэн ханддаг вэ? За их хоёр сонголт байна. За. Шийдвэрлэх маягаар ханддаг, уяатан ханддаг. Би бол шийдвэрлэх маягаар ханддаг хүн. Аль болох нэг асуудлаа шийдээд хоошоогоо орохгүй бол ер нь нэг тийм гацх гаддаг төрлийн хүн. За яг өнөөгийн нөхцөл байдал бол шийдвэрлэх маягаар л ханддаг талтай юм байна да. Өнөөгийн нөхцөл өмнө тэгээ ямар байсан юм бэ? Өмнө уяатан байсан юм уу? Гэхдээ ер нь юмд уян хатан хандъя гэж ер нь их боддیں۔ За одоо тэгэхээр ер нь тэгэж боддог. Гэхдээ би ийм юм байна л гэдэг хариултууд яваад байна шүү дээ. Тэ? Гэхдээ яг энэ ч дээр ярих юм бол энэ ч одоо бас олон юм л байх байх. За яг түрүүнийхээ хариултаар л яачих та тий. Тэгэхээр шийдвэрлэх маягаар ханддаг юм байна тий. Зүг. За шийдвэрлэх маягаар ханддаг. За нэг том тав Big 5 гэдэг нэг юм бас нэг юм сэтгэлзүйн том ангилал байдیں۔ За. Шинийг эрэлхийлэх чадвар. Одоо энэ дээр бол чи дунд гэж хариулахгүй. Нэг бол нэмэх буюу өндөр, нэг бол хасах буюу одоо баг гэж харьцуул одоо хариулна. Бүр үнэхээр болохгүй бол дунд гэж хариулаарай заа. За. Шинийг эрэлхийлэх чадвар. Наач мал Чадвар, хүсэл өндөртөө л орох бах та. За өндөр сахилга бат төлөвлөлт. Сахилга бат төлөвлөлт. Заах тарч мал дунд л. Одоо ингээл 33 жилийн чинь шүү дээ, тийм ээ. Дунд гэх юм байна уу? Дунд та бүр болохгүй байна уу те? Гэхдээ яг бүр болохгүй бол дунд. яг л завсран л болчиход байна л. Яг л завсран. За. Тийм сахилга бат төлөвлөлтөр хүмүүсийг дунд л гэж хариулах гэдэг юм л та. Гэхдээ одоо дээшээгээд хариулах гэж явсан. Арай л биш болох гэдэг. Доошийг хариулсан арай л биш болчих гэсэн. Муу гэхэд бас өөртөө харьцангуй ихтэй байдаг. За. За нийгэмшсэн байдалтай илэн далангүй байдал. Ер нь илэн далангуй шүү. За. Бусдад таарах таарамж. Таарамж гайгүй ер нь гайгүй шүү дээ. За сэтгэл хөдлөлөө хэрхэн удирддаг вэ? Сэтгэл хөдлөлөө удирддаг байдал. Motion control. Сэтгэл хөдлөлөө удирддаг байдал гэхээр ер нь mental handling тий. Тийм ээ тийм байдал өндөр баг. За бас наадах дээр чи ер нь ажиллаж л байна да ер нь. Арилжаанаас хойш бол биш шүү дээ. Ер нь ингээд 33 жилийн чи сэтгэл хөдлөлөө ер нь давгүй удирчдаг байсан юм уу л гэдэг. Бас сэтгэл хөдлөл өндөртэй шүү ер нь. За тэгэхээр дараагийн англи DISC буюу Dominant Influence Stable гэдэг ийм англи байна л да. D нь юу гэхээр ноёрхогч. I нь юу гэхээр нөлөөлөгч. За тэгээд тогтвортой, за тэгээд логиктэй юм нямбай, дүн шинжилгээ хийдэг. Энэ дөрвөн төрлөөс чи өөрийгөө алийг гэж хэлэх вэ? Ноёрхогч, нөлөөлөгч, тогтвортой, логиктэй. За одоо бас логиктой байхыг хичээж байна л гэж хэлмээр юм байна. Хичээж байна. Тэгээд хүн болгонд чи одоо ингээл бүгд л тодорхой хэмжээгээр байгаа шүү дээ. Тэр талаа л барьж өгвөл. Илүү логиктэй юм болоо гэж байгаа шүү дээ. Хичээж ирэхээр би яг өөр юм байгаа байна гэж ойлгох гэдэг байгаа байхгүй юу? Бүр амар ч тийм ингээл нэг одоо юу юм да нэг яг тийм байлгах гад ингээд гүрийгээд байгаа юм байхгүй. Яг тэр талаа сонгуул арай зүгээр л юм байна да. За. За дараачих нь удирдахч буюу юм хүчтэй шийдэмгий, бүтээгч буюу юм шинийг эрэлхийлдэг уран бүтээлч, гүн ухаантай буюу бодлоготой, ухаалаг, баатар буюу зоригтой, сорилт авч амьдэрдэг. Тэгэхээр ялна. За олон хичээл үзэж яаж юм ч одоо бүтээгч тал нь арай зүгээр юм болов. Тэр дотроос бас нөгөө өөрөө бас нэг чартн дээрээс олж харсан юм байгаа учраас. Илүү бүтээлцдэх үедээ гэж өөрийгөө дүгнэж байна. Гэтэ энэ чинь зөвхөн юуны хувьд шүү. Forex-ийн хувьд. Үгүй харин энэ асуултууд чи Forex-ийн хувьд биш шүү дээ. Ерөөсө чи өөрөө 33 жил амьдсан чи өөрөө. За бүтээгч нь арай дээр юм байна. Би бол баатар. Баатараа. Тий. Одоо энэ ер нь сорилталт авч амьдэрдэг. За би энийг шаана. Тэ? Тийм сорилталт авч амьдэрдэг. Одоо энийг би давна. Тэгээ өөртөө челленж тавьж амьдэрдэг гэсэн. Энд би хүрнэ гэл. Одоо энэ төрнө, одоо тэр нь төрнө гэл. Тэгээ юу гэдэг чинь. Би бас өөрөө компьютер тоглоом дуртай л та. Тэгэл хаяа ер нь ихэнхдээ ингэ тоглохоо болчихно. Хаяа тоглохоор одоо шил дата ч юм тоглохоор за би энэ ранкнд очиж өрн тоглож хэлж байгаа юм чинь гэл. Тэгээ тэгж мэг зоржил тоглолт түүнээс зориглохгүй тоглолтгүй. Тэгтээ яг мэдээж хөгжилтэй байхыг хүсдэг л дээ. Гэх мэтчлэн тэгэл жижиг чимдэр том чимдэр би ингэ баатар байх гал зэддэг юм шиг байна.
Гэхдээ арилжаан дээр бол баатар байх гэж үзэж болохгүй. За тэгэхээр уран бүтээлч тий бүтээгч. Бүтээгчин дээр юм байна уу? За окей. За тэгэхээр экстраверт аль бол илүү мэдрэмжэн дээр илүү төвлөрч шийдвэр гаргадаг. Сангвиник флегматик болохыг хичээж буй сангвиник. Тэгээд амьдралд бол шийдвэр гаргах маягаар ханддаг, шийдвэрлэх маягаар ханддаг. За тэгээд логиктой бүтээгч ийм төрлийн одоо сэтгэл зүйн төлөв байдалтай иймэрхүү төрлийн хүн байна гэсэн үг. За одоо тэгэхээр яагаад эднийг асуудаг вэ гэхээр юу байхгүй юу? За би ийм хүн юм байна чи тий. За тэгвэл арилжаан дээр чи юун дээр алддаг байсан. Тэгэнгүүт би ийм хүн энэ алдаагаа засаад би арилжаан дээр ингэж ашигтай болж эхэлсэн юм гэдэг имийг л гаргаж ирэх гэдэг байгаа байхгүй юу? Одоо чи өөрөө шууд мэдгүй байж болно. Мэддэг ч байж магадгүй. Мэддэг бол шууд яриа авчих. Мэдхгүй бол ухна тий. Гэх мэтчлэн л юм ярих гэж энэ хэсгийг одоо ярьдгийн асуудгийн тийм ээ. За юм байна. За тэгвэл дараагийн асуулт. Сэтгэл зүй бол ингэ дуусч байна. Ашигнда орсон хэсгийг чинь бол асуухаас өмнө л одоо ингэ чи юу н ямар арилжаачныг ашигтай арилжаач гэж хэлэх юм бэ? Би бол өөрөө хариултыг олоогүй. Зүгээр байнга л боддtiin. Хариултыг олохгүй байх. Чиний хувьд бол ямар хүнийг ашигтай арилжаач гэх вэ? Чөтө. Ашигтай татчихад одоо тэрийг өөртөө тодорхой хэмжээнд зарцуулж байгаа хүнийг ашигтай арилжаач гэх баг. Зарцуулж чаддаг хүнийг олсон мөнгөө юм болгодог. Тий. Яг бодит хэрэглээ болгож чаддаг. Гоё зүйлтэй. Би бас яг тэгж боддог байхгүй. Одоо за өмнө эхний 2 дугаар энэ дээрсэн хоошоо яриаг байх хүмүүс мэдж байгаа. Одоо болохоор хүмүүс мэдхгүй байх бах. Удаа арга болохоор тэгэхээр би яг тэгж боддог байхгүй. Тогтвортой ингээд ашиг хийгээл яваад байдаг хүнийг баг багаар тий ашиг хийгээл яваад байдаг хүнийг ашигтай арилжаач гэх юм уу? Их мөнгө олдог хүнийг ашигтай арилжаач гэх юм уу? Тий. Одоо юу гэх юм? Тогтмол их ашиг олдог хүнийг ашигтай арилжаач гэх юм бол тогтмол бага олдог хүнийг ашигтай арилжаач биш гэх юм уу? Тий. Эсвэл бол гинт цөм идэг хүнийг ашигтай арилжаач гэх юм уу? Одоо айгүй тодорхой бос юм асуулт гэж миний хувьд бол боддتي. Би бол хариулж чадахгүй л яваад байдгийг. Яг тэгээд их баг дээр нэг яагаад байх юм байхгүй бах та. Тийм шүү дээ. Ашигтай ашиггүйгээр нэглэх биш. Ер нь тэгээд тогтвортой ашиг татдаг бол тэгэл болох байх та. Их ч нөө баг ч тэгэл ялгаа. Хамгийн гол нь тэргээ татаж чаддаг хүн бол ашигтай арилжаач юм аа. Бас гоё юм зүгөө нөө. Нөгөө өмнөх 5-аас бас л өөр үнцэг гарч ирж байна. Одоо жишээл Баатра бро хэлэхдээ бол ингэсэн юм аа. 1 центиг ашиг гэж тооцдог бол энэ бол ашигтай арилжаач. Ашиг гэж үздэг, тэрийг үнэлдэг, ашиг өөрхөө энэ ашигын одоо за 1 цент ингээд ашигын чинь жагсаалтанд ордог ч юм уу тий гэж ярьжсэн. За нэр ашрамт хэлэхэд за Баатар ахтаа бас баярлалаа гэж хэлжээ. Бас яг ашигт орсны дараа л да. Гэхдээ ингээд дэлгэцээ ширлээд санаа бодлоо хуваалцаад сурсан мэдснээ бас ингээд сайхан ярилцаад бидэрт одоо бас их зүйл өгсөн гэх юм уу? Тэгээд ташрамд нь баярлалаа гэлээ. Ер нь бол чамд хамгийн их нөлөөлөхөс тос үзүүлсэн хүмүүс бол ерөөсөн Мандахах Баатрах хоёр. Тийм ер нь бол яг ашигт анх ороход ер нь бол Мандахах их нөлөөсөн шүү. Яг нэг ойлгохгүйс нэг ойлгуулж өгöd. Тэгээд тэрнээс хойш Баатрахтай холбоо. Баатрах ч бас айгүй тийм гоё. Нээлттэй юм шүү дээ. Бидэрт гоё юм хэлээ яриад өгдөг. За тэгэхээр бас нэг юм асуугааг өнгөрч юм байна. Ер нь бол хамгийн анх одоо эхний 2 жилдээ одоо ер нь сурах арга ямар арга барил суралцчихив. Тэгээ яагаад ашигтандаа орохгүй байв? Юу болж өгөхгүй байгаад вэ тэр үед? Ямар арга барилаар арилждаг байв? За эхний 1 жил бол баг ойлгомжтой шүү дээ үгүйсэд. Баг л чинь тэр бүхэл юмыг нийтлэг юмнуудыг үзээд хайгаад явж. Тийм батерин татаж үзэн. Яг гэхдээ мэдээж энийг үүсгээгүй шүү дээ. Ажиллаж чаддаг хүмүүс нь энүүгээрээ том ашиг хийгээд доктортой ашиг хийгээд явдаг гэж болно тий. Яг миний хувьд бол надад тэр нь бол зохиоггүй юм билгүй тий. 2 дахь жил бол фрактал сураад яг тэндээс мэдээж тодорхой хэмжээний жижиг ашиг бол татж үзсэн. Гэхдээ нэг болж өгөхгүйсэн. Яг ашигтандаа орж байгаа гол өнцөг юу вэ гэхээр одоо нэг гэх юм бол багшийн цаг шилжилт бас байсан. Тэг өөр хаанч заадгүй манай цаг шилжилт шүү дээ. Тий. Цаг шилжилт яадаг вэ гэхээр тэр ч одоо юу шүү дээ. Хэмжээ тэр одоо цаг болгоны лаанууд ч одоо бүгд одоо зүйтэй байгаа шүү дээ. Тэрийг одоо фракталаар
илүү тодорхой болгож өгсөн гэх юм уу? Одоо жишээ нь 4 цагийн лав гэхэд төгсгөлд нь зүгээ хийгээд ундагч юм уу? Эсвэл доошо хэмжээний ханаад дэшег өсдөг ч юм уу? Цаг шилжилтийн хичээлийг бол анх хараад би бол Шок. вау л гэжсэн. Харин тий. Тэгээд яг фибогоо ойлгоод эхэлсэн чинь тэгээд Цаг шилжилтээр ингэсэн шүү дээ. Яг тэр үчиг яг хоёулаа нэг эсрэг нэг би чам заажсан. Тэгэхэд цаг шилжилтийг яг хэлжсэн. Тэгээд яг хичээлийн эхэнд хэлээд за энэ цаг бол ингэж хэлж чинь тэгэхээр энэ лав бол ийм өнгөтэй гарах магадaltaй. Тэгэл төгсгөлд нь яг тийм өнгөтэй гараад дуусч. Тэгэхэд л вау гэлэг дуус. Ер нь бүгдээрээ дигдээ. Манай сурч хамгийн эхлээд фибонд биш цаг шилжилтэнд дурладгийн шүү. тийм. Ер нь тэгээд фибо байхгүй байсан ч гэсэн дан цаг шилжилтээр ашиг хийх боломжтой шүү дээ. Тий. Цаг шилжилт бол одоо яг энэ дэр ташрамд хэлэхэд бол юу байгаад. Юусэн ногоон лав бол эхлээд доошо зүүхий, улаан лав бол эхлээд дээшээ зүүхий. Гэдэг бол маш энгийн логик. Тэгээд энэ логикийн дагуу нэг зүйл олцоод байгаа л хэрэг л байгаа шүү дээ. Довтой холбоотой. За окей. За дараагийн асуулт. За тэгвэл шүү дээ чи ашигнда орсон арилжаач мөн үү? Мөн шүү дээ. За мөн. Тэгэхээр үндсэн арга барил чинь бодлоо та юу юм бэ? Магадгүй дан фибо биш байж болно те. Манайд бол зарим нь дан фибо байгаа, зарим нь өрөмтэй хослуулдаг. Тэгээ ер нь миний сонсноор бол хослуулахад их гоё юм шиг байгаа юм. Би тэгж ойлгосон. Тэр хүмүүс яриагаар бол. Тэр чиний хувьд? За яг би бол ер нь бол ингэж хэлсэн. Фибогоо анх яг бүрэн гүйц сурчаад за дан фибогоор явъя гэсэн жоохон дутагдaltaй санагдаад. Ингээд фибо ч одоо жишээ нь зүүгээр барих ч юм уу эсвэл шүргээд дэш өсөх ч юм уу тиймэрхүү тохиолдол их гардаг байсан байхгүй. Тэгээд тухайд нөгөө фракталаа сурчаад байдаг. Тэгээд сурчаад байгаа мөртлөө яг нэг сайн ашиглаж чадахгүй байдаг. Тэгээд энэ Кайла багштай бол яг өөртөө холбогдоод тухайд төлбөмбөгийн нөгөө яг зөвлөгөө авч ирсэн. Тэгэл яг ингээд фибогоо татаад ажиглаад үзсэн. Яг тэр хэмжээнүүд бол фибонууд дээр л гэж Яг таарсан. Яг таарна. Яг таарна. Нэг бол зүгээр барина. Нэг бол шүргээд үнсээд явна. Тийм. Тэгээд ер нь энэ хоёр хослох юм бол ер нь хамгийн зөв юм байна гэж бодоод тухайд яг л тэр бол зүйл л яг ашигт оруулсан гэх юм уу? Тэгэхээр ер нь бол фракталыг сурсан. Тэгээд хангалттай ашиглаж болж чадахгүй байсан. Фибо сурсан. Фибогоор бас яг шууд ашиглаж болж чадахгүй байгаад байсан. Хослуулсан чинь шууд л оруулсан. Тийм хослуулсан ер нь бол тийм. Ер нь бол тийм. Шууд л одоо тэгэл одоо та мэдчихлээ бас би тэгэл тухайн үс чинь фан даваал. За энийг би давна гээл. Тэгэл даваал. Ашиг татна гээл татаал. Тэгэл ямар ч сан тухайн үед хэлсэн амлалтандаа хүрчлээсэн тэгэл. Тийм амлалтуудаа бол хүрсэн шүү. За окей. За тэгвэл үндсэн суурь арга барил ч юм бол фрактал TBM-ийн хослол гэж явна. Зүг үү? Гэтэ одоо тэгэл бас нэмэгдээд юм үзээл нэр нь. Тийм. За энэтэй холбож ярих юм бол нөгөө юу байгаад байгаа. Манай MRM ч юм бол ингээд өөрийн Discord community-г байгуулсан. Тэгээд тэнцэнэ бол одоо санаа нэгтэй хүмүүстэйгээ олон арга барилуудыг ингэж туршиж шинээр хамтдаа сурч хөгжиж явдаг ийм зорилготой тий. Discord-ыг байгуулсан. Тэгээд одоо тэр тэнцэнэ 100 хэд хүмүүстэй. Тэгээ энэ бол үнэгүй өндөр ямар нэгэн өндөр бол байхгүй тийм ээ. Зүг ойлгож байна. Зүг. Тийм өндөр байхгүй. Хамтдаа суралцъя л гэдэг одоо тийм уриатай гэж би ойлгоод байгаа. Тийм Discord-тэй шүү манайхаа. Тэгээд линкийг нь бол бас тавьчих тий. Болох уу? За одоо ер нь бас үйл ажиллагаа нэг явагдахгүй л одоо ирснээс хойш нэг завгүй байгаа юм. Монголд ирснээс хойш. Хизээ Монголд ирлээ? 4 сард ирсэн шүү дээ. 4 сард Монголд ирснээс хойш жоохон завгүй. Тий. Хийх юмхтэй. Байгаа учраас одоохондоо бол жоохон хөтлөхгүй байгаа. Тий. Тэр тавихгүй үлдээч юм уу? Үлдээч. За окей. Яг бас нэг иймэрхүү бас үзэх байгаа. Багшдаа бас хэлжлээ шүү дээ. Одоо нөгөө тодорхой хэмжээнд нөгөө мэдлэг үн цэнтэй байх хэрэгтэй. Тийм бас тийм. Тэр утгаараа бас үнэгүй ингээд юм заагаад тахаар бас хүмүүс унцдаг. Одоо нөгөө жоохон үн цэнгүй байгаад байгаа юм болоо гэдэг утгаар ер нь одоо үнэгүй хичээл нэх оруулахаа болиё л гэж бодож байна. Одоо жишээ нь ингээ хүн мөнгөд л үзэж байгаа юм да хүн ер нь бол идэвхтэй л байдаг шүү дээ. Тийм яг үнэ. Тэр талаасаа ер нь одоо цаашдаа нэх тэр бодлоо ер нь жоохон багасгаал байна. Ер нь жоохон унаад унцчдгийн байна л гэж хэлээд шүү дээ. Тэгээ тоохгүй шүү дээ хүн чинь үн цэнгүй болохоор тий. Тиймэрхүү бодол байна. Окей. За дараагийн асуулт зөө. Цөхрөлд орж исэн одоо яг энэ арилжаа хийж явах хугацаанд өөрийнхөө арилжааны замналт тийм ээ. Эсвэл бүх зүйл харьцангуй гайгүй байж байгаад өдийг хүрчвүү гэдэг ийм асуулт байна. Ойлгож байна уу? Арилжааны хувьд одоо
нэг тийм цөхрөлд орсон юм бол байхгүй шүү дээ. Би чинь анханасаа ер нь эрсдэлтэй гэдгийг нэлээд мэд судалж орсон. Тэгээд нэг тийм бэлэн мөнгө төгрөг алдсан юм нэх байхгүй. Тэгээд зөв хүмүүсээсээ зөв юмас орсон. Тэгэл ашигт орсон. Тэгээ харцангуй хурдан байгаа байхгүй бас наач. Жил сураад ашигт орно гэдэг ч юм бол маш хурдан. Одоо дараагийн дугаар дээр орох мандах хувьч гэсэн. Одоо бараг жил биш. Бараг хагас жил сураад ашигт орж байгаа. Тийм мандах. Энэ бол бүр маш хурдан. Нэг арга барилал одоо нэлээд давцсаар байна. Харин тий. Одоо мандахын гоё юм байж нөгөө одоо хүртэл мартахгүй. Нөгөө өвөл нөгөө хичээлээ авч эхлээд Тийм. тэгвэл нөгөө цэцэг дэлгэрж яхад гарч ирсэн гэдэг. Өвс дэлгэрж яхад гарч ирсэн ч юм. Цастай сууж эхлээд цэцэг дэлгэрж яхад гарч ирсэн гэдэг тий. За өөрөө ярих хаа шүү дээ. Тий. Тэгэх байх. За тэгэхээр нэг амар зөвхөрөлд орж байгаагүй. Одоо энэ асуултуудыг яагаад суудаг вэ гэхээр чи нөгөө ямар хүн гэдэг нь тодорхой болсон. Тэгээд одоо тийм хүн бол одоо анхнаасаа ингэ судлаад ордог юм байна тий. Эрслийн мэдээд ордог юм байна ч юм уу тий. Нэг амар нөгөө том асуудлууд руу ундгүй юм байна гэдэг ч юм уу. Эсвэл бол хин нэгэн экстраверт сангвиник хүн бас их чамтай адилхан унаагүй. Гэхдээ одоохондоо харахаараа ашигт орж чадаагүй байгаа ч юм уу. Тэгээ явж байгаа байхгүй. Тэнгүүд одоо яг ингэ таарах нь шүү дээ. Тий. За. За тэгвэл нь шүү дээ. Ийм хүн өнөөдөр ямар байснаас яг энэ жижиг чулуун одоо үр дүнд хүрсэн бэ? Чиний бодлоор. Одоо хоёулаа бол ер нь хамт гаргаж ирэх гэдэг. Тэнгүүд одоо чи яг иймэрхүү зан чанартай хүн байсан. Тэг яаж яагаад ашигтаа орчвол гэсэн үг байх нь л дээ. Аа. Ашигтанд ороход бас тодорхой хэмжээнд mental hand нэлээд хийсэн шүү. Mental hand. Тий. Аа. Mental hand нэлээд хийсэн. Ер нь одоо яг санаж байгаа бол яаж байна? Би нэг хэсэг нэг өөр дөрөө ажиллаад тэгээд нэг тагуулж ирсэн шүү дээ. Тийм. Тэр үед л ер нь за энэ болох юм байна, энэ болохгүй юм байна. Тэр нэг юм байна, энэ нэг юм байна гэж нэлээд бодсон. Аа. Тэр орондоо тэгээд энэ арга барилуудаа нэгтгээд тэгэл ашигт орчих шүү дээ. Тийм. Одоо хэрвээ манай үзэгчид дээр марцсан бол марцсан байж магадгүй бас сануулъя тий. Манай сургуультад чи бас нэг би одоо ингэ давуу талуудаа нэрлэдэг. Тэгээ ер нь хамгийн том давуу тал бол одоо ийм гарт баригдахгүй ч нүдэнд үзэгдэхгүй ч ийм сэтгэл зүйн дасгалуудтай. Оюуны дасгал тий. Mental hand mental hand байна. Тэгээд оюуны зурагл байна, ийж уран байна тийм ээ. Иймэрхүү одоо ийм тодорхой юм сэтгэл зүйн дасгалууд. Тэгээ энийг яг тодорхой яг тэр зааврын дагуу хийхэд бол ер нь бол баг шинд ороход хамгийн их нөлөөлөх зүйл нь ууг нь тэр фибо гэхээс илүү. Тийм тэрийг бол би айгүй хэлдэг ус. Тэгээд өмнөх судалгаануудаас ч гэсэн харагджилээ. Би ч одоо ингэ суртаас судалгаа авдаг шүү дээ. Тэр судалгаа бол дараачийн энэний уртлах, энэ бичлэгийн уртлах бичлэгээр оруулсан байх болно. Тэр судалгаанууд дээр одоо юу харагдж байгаа вэ гэхээр сурагчдаас mental hand хийсэн хүмүүс нь энэ оюуны дасгалыг хийсэн хүмүүс нь ихэнх нь ашигт орж байгаа. Одоо ер нь бол ийм байгаа. 42.5% нь ашигтаа орсон эсвэл алдагдaltaгүй болсон арилжаачтай байгаа. Тэгвэл тэднээс бараг 100%-тэй. За 80-аас 90%-тай mental hand хийсэн хүмүүс байдаг. Сэтгэл зүйн дасгалаа хичээлээ үдсэн хийсэн хүмүүс байдаг. Ашигтаа ороогүй хүмүүсээс бараг 80-90% нь хийгээгүй хүмүүс байдаг. Тэгээ подкастт орсон хүмүүс ч гэсэн одоо 2-оос бусдын бараг mental hand яг бүтэн хийсэн хүмүүс байгаа. Одоо бол бүр хийгээгүй сайхан гар ашигтаа орсон байна. За тэгэхээр чи бол mental hand бас хийсэн. Тэр бол хамгийн их нөлөөсөн гэж үзэж байгаа юм. Тэгэхээр mental hand чи яг юу зассан? Одоо яг хамгийн сонирхолтой байсан зүйл. Mental hand өөрөө сэтгэл зүйн юуг засаад ийм сэтгэл зүйтэй байсан хүн тий? Яг аль хэсгээ засаад шинэ ороо гэдэг л одоо хамгийн сонин бөгөөд хамгийн хэрэгтэй зүйл байх гэдэг. Тэгэхээр тэрийг одоо чи хамгийн гоёороо тоочны хэлж өгөх хэрэгтэй. Яг mental hand-ийн үеэр чи ер нь бас нэг юу байсан юм бол одоо ингээ хичээлүүдээс сурчаад байдаг тий. Тэгээ нөгөө өөртөө итгэл жоохон муутай байсан юм болов. За. Тэрийг нэлээд зассан юм болов гэж бодож шүү дээ. За тэрийг яаж засав? Тэгэл дарсан шүү дээ тэгэл. Шууд одоо TBM сурчаад нэг 10,000 фанд авцсан байсан байхгүй. Тэгээ ер нь бол тэрийг шууд нэг айгаад байсан юм шиг байна. Одоо юм алдчихгүй гээ тий. Тэрийг тэгээд нэг даралтаар шууд шатаагаал. За ер нь бол энэ ингээд байсан ч байгаагүй ч миний амьдрал үргэлжлэн гэж бодоод тэгэл ер нь тэгэл лотыг тэгэл нэлээд дарж сурсан даа. Тэгж одоо юу гэмэрч юм дээ одоо энэ.
Харин юу мэрч юм дээ. Таачны олж хэлэх хэрэгтэй. Энэ хамгийн чухал нь подкастны утга үзэн. Эндээ төлөвлөгөөний дагуу тэгээд сайн даралтуудаа хийх хэрэгтэй юм болоо та. Аа. Тэгэхээр наа чи амар буруу үлгэр дуурайл болох гэдэг байгаа байхгүй. Сайн дард сурах хэрэгтэй гэдэг ийм утга руу орчих гэдэг байхгүй. Гэтэл чи арай жоохон өөр юм хэлэх гээд байгаа үстэй. Яг миний хувьд нэг жоохон юу байсан юм болов одоо гэдэг нэг тийм алдах айдас байсан юм болов. Аа. Тэр айцыг давсан. Тэр айцыг яаж давсан юм? Одоо энэ сангвиник экстраверт сангвиник мэдэрч шийдвэр гаргадаг хүн тэр айцыг яаж давсан юм? Тэг яг яаж давсан За бэ? тэгвэл яаж давсан гэхээс илүү ингээ. За. Ямар сэдвүүдээр ментал ханд хийсэн юм? Яг би бол ментал ханд хийхэд ер нь бол хамгийн чухал хийсэн сэдв гэх юм бол одоо энэ алдах айдас гэдэг юм дээр нэлээд хийсэн баг. Аа за. Тэгвэл яагаад алдах хайцтай байсан юм? Юунаас болоод алдах хайцтай байгаад исэн юм бэ? За наадах нэр чинь бол FX дээр ч одоо мэдээж эрсдэлтэй шүү дээ. Аа мэдээж одоо юу хэмдэ. Их хэмжээний мөнгө алдвал энэ ч одоо хэцүү. За магадгүй фан давлаа тэр чинь ингээд бас нэг сарын хөдөлмөр ч юм уу тий. Одоо энэ болгоныг одоо мэдээж чинь үр дүн гаргачаад эргээд алдахчаад эвгүй шүү дээ. Нэг босгосон юм одоо нурааж яана л гэсэн үг шүү дээ. Тэгээд тэн дээр одоо юу хүмүүс энгийн дээр гоё тайлбарлаж хэлвэл. Энгийн биш байсан ч болно. Айцгүй харилцаарай л гэж хэлэх юм уу? Юу гэж тий. Үгүй чи буруу ойлгоод байна. Тэр айцыг чи яаж давж туулваа? Тэр ментал ханд чи яг юу хийсэн? Тэрийг л сонсомоор байгаа байхгүй. За би бол ингэж бодоод байна. Айцтай холбоотой байсан юм бол би ингэж бодож байна. Арилжаач хүн бол мөнгө алдахад зөвхөн мөнгө алддаггүй. Арилжаач хүн бол мөнгө алдахад юу алддаг вэ гэхээр одоо өөрийнхөө нийгмийн статус одоо дараа сарын зээлийн төлөлт эхнэрийн хувьд эзлэх байр суурь тэгээд ирээдүйн чиний амжилт гаргана гэж бодсон мөрөөдөл за одоо юу гэдгийг би чадахгүй маань гэсэн тэр бодол чинь томрох гэдэг ингээд ганцхан мөнгө биш маш олон юм алддаг. Тэрнээс болоод айгаад идэг гэж би бол боддог байхгүй. Гэтэл яг амьдрал дээр бол би эхнэрийн хувьд нэр хүндээ алдаагүй. Эхнэр ба надад итгэсээр л байгаа ч юм уу те. Гэтэл хэтрүүлэн ингэж бодсноороо айгаад байгаа. Яг үндэ бол зүгээр мөнгө л алдсан. Энэ удаад мөнгө алдсан. Дараагийн удаад алдахгүй мэдгүй. Онж магадгүй тийм ээ. Ийм байхад тэр алдснаасаа болоод тэгж алдхаасаа болоод айгаад идэг юм болоо. Тэгээ айснаасаа болоод муу арилж байна гэж би айцтай холбох юм бол би бол тэгж боддیں۔ Тэгэхээр чи яагаад айцтай байсан бэ? Тэ? Тэр айцаа яг яаж давбаа гэдгийг сонсох гэдэг байна. Түүхтэй хариулж бол бас болно. За чиний нэг ингийн л хариулт байна тий. Түүхтэй хариулж болно шүү дээ. За ер нь бол арга барилыг тогтож эхэлснээс хойш их арилжаа их хөвтэйхэн болж эхэлсэн юм байна да. Одоо яг ингээ FIBO дээр жишээлбэл хэмжээнүүд яг хандаг. Нэгсэндээ арга барилдаа л одоо өөрөө итгэл гэсэн үг шүү дээ. Тийм тодорхой хэмжээний итгэл байж ижил арилжаа нэлээд доктортой болж эхэлсэн юм байна. Тодорхой хэмжээний итгэл байж иж. Гэхдээ мэдээж тэр итгэл маань мэдээж үдсэн хичээлүүд дээр мань дандаа тулгуурлах хэрэгтэй шүү дээ. Одоо жишээлбэл FIBO зүгээр барих хэрэгтэй юу? Барихад мэдээж доор нь магадгүй маань нэг зэг байдаг ч юм уу тий. Хөдөлгөөний уялдаа байдаг ч юм. Тэд нар дээр аль хэмжээний яаж ханах нь вэ? За тэндээс дэше импульс явна гэж үзэх юм бол тэндээсээ хүлээж аваад оролтоо хийдэг ч юм. Итгэл гэхээр тэгвэл бас ингэж энэ итгэл гэдэг үгээр холбох юм бол бас харьцангуй тодорхой болж эхэлж байна. Ягаад вэ гэх юм бол айцтай байсан болохоор ашигнад орж чадахгүй байгаа гэсэн юм чиний хувьд. Тэгвэл айцын эсрэг нь айцыг арилгах зүйл нь итгэл байсан гэх юм. Тэгвэл энэ итгэлийг яаж олж авсан бэ гэдэг чинь чухал байгаа даа. Одоо яг ингэ чамтай адилхан хүн заяа. Үзээ сууж байна. Ашигнад харах ороогүй байгаа даа. Чамтай адилхан нэг алдаагүй тий. Тэгээд экстраверт сангвиник хүн байгаад байна. Тэгээ ингээм жоохон мэдэрч хідвэр гардаг хүн байгаад байна. Тэр хүн үнэхээр тийм байна. Би ер нь нэлээд айцтай байгаад байгаа юм байна. Тэгвэл одоо би яаж засах юм бэ? Итгэлийг олж авах хэрэгтэй байна. Тэгвэл энэ итгэлийг би яаж олж авах юм бэ те? Одоо ингээд яах юм? Нэг арга барилаа сонгож аваад бэк тест хийгээд үнэхээр ажиллаж чинь за тэгвэл би итгэлтэй болчлоо гэх юм уу? Эсвэл бол тэр итгэлийг чи яаж олж авсан юм? Эсвэл бол одоо юу гэдэг юм? Чи зөв хичээгээд те яг зөв хүмүүсээ яг зөв үнтэйгээ таарад
зөв хичээгээд тий. Одоо бас юм бидэг штэ. Not work hard тий. Хитрхи их хичээснээс ухаалаг хичээсэн илүү үр дүнтэй. Тэгвэл чи яаж илүү ухаалагаар хичээж таарсан юм? Одоо ингээд чи ингээд төөрөө 4 жил явж болно шүү дээ. Тэгэд яаж ингээд яг зөв замаар 1 жил явцсан юм? Энд чинь бас чиний бас өөрийн хүч чадал бас байгаа байхгүй юу? Яг энэ дээр бол би бол зүгээр зөв хүмүүстэйгээ таарсан л гэж хэлмээр байна. Аа. Одоо мэдээж. Тэгээ яг хослол нь бас гоё таарсан. Хослол нь бас айгуу гоё таарсан. Fractal, Fibo. Аа. Тэг яг энэ дээр одоо мэдээж эн чинь хувь хүний хичээл зүтгүүлүүд бол нэлээд гарна шүү дээ. Би одоо багш руу явуулж л шүү дээ. Зурган дээр ингээд зургнууд наагаад тавьчихсан тий. Тэгээ тэрийг бүгдийг цээжлэнэ гэдэг. Энэ одоо тэр бол бас амар. Одоо яг манай сурагчдаас тэгж явуулсан байдгүй. Бас өөрийгөө айгүй дутуу ярьж ийн энэ хүн. Одоо ярьж байгаас хамаагүй илүү хичээж харагдсан надад л. Одоо юу гэдэг юм. Нэг өрөөндөө ерөөс компьютертэй. Тэгээ ингээд тойрол миний нөгөө нэг хичээл заасан үеийн зургууд скриншот гэдэг принтерлээ гаргацсан байж байгаа юм. Тэгээ тэрийг ерөөсөө тэр кейс болгоныг ингээд хараад ийм байт юм байна, тийм байт юм байна. Бараг бүгдийн цээжлэх шахуу байсан гэж би ойлгоод байгаа тий. Тий, бүр цээжилсэн. Тэгж хичээсэн учраас одоо бас энэ итгэлийг олж авсан. Тийм шүү. Аха. Тэгэхээр бараг би бас бараг ингэж ойлгож байна. Хангалттай их хичээсэн. Зарим хүмүүс бол нөгөө нэг би хичээж ийн гэдэг яг ингээд бодит байдал дээр тэр хүн хангалттай хичээгээгүй байгаад өөрийгөө л тэгж бодоод байдаг. Яг үндэ хангалттай хичээгээгүй байгаад байдаг ч юм уу тийм бас байдаг байх асуудал. Чиний хувьд бол бүр яг үнэхээр сурья гэдэг ингээд бүгдийг принтерлж гаргаж ирс тавиад тэрийг өдөр болгон хараад нүдэндээ суулгаж ийсэн гэдэг ийм төрлийн кейс юм болоо гэж бас тийм харлаа. Фибочи ер нь ингээд сурахад ер нь жоохон хэцүү шүү дээ ер нь. Одоо баахан бүгд мэдчихэл баг. Сурахад ер нь хэцүү. Тэр болгоныг ер нь ингээд тавьчих юм бол ер нь бол яг дадчихдаг гэх юм уу? Дадчихдаг. Аха. Тэгэл мэдээж тэр одоо Фибогийн загварууд байгаа шүү дээ. Тэр хөдөлгөөнүүд чи одоо загвараараа орж ирэх хэрэгтэй тий Фибо тэр хөдөлгөөнүүд. Тэгээ дотор нь хэмжээнүүд наанах хэрэгтэй. Тэгээд яг л арга барил тогтож эхлэв. Эндээ хүн яг яаж ашигтай арилжах вэ гэвэл яг итгэлтэй зүйл дээр л ер нь арилжаанд орох юм бол ер нь ашиг бол хийнэ л гэж хэлмээр юм байна. Одоо ерөн зөвхөн орох юм байна ачаа. Одоо ер бол ингэж хэлсэн юм. Мэддэг зүйл одоо мэддэг болсны дараа л ашиг юм. Үр дүнг нь мэддэг болсны дараа ашиг юм. Буюу одоо мэдхгүй юм байж болохгүй гэд тэгээд байсан байхгүй. Одоо тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр мэддэг байж итгэлтэй болох юм л дээ. Тийм ер нь бол тийм шүү дээ. Таг мэдхгүй юм руу хүн чи одоо хэцүү шүү дээ. Тэгээ мэдхгүй учраас хайцтай байдаг байх юм л дээ. Тийм. Тэгэхээр яг ингээл одоо яртаа шууд ингээл уйлдаж орж ирж байна. Ирж байгаа юм байна гэж бас ажиглагдлаа. Миний л өнцөг юм да. Ямар ч тач би бол яг тэгж харж байна. Чи юу гэж бодож байна? Саналыг байна гэж. Энэ нь саналыг байна. Аха. За, окей. TBM арга барилын тухай. Даваа тал сул тал тэгээд хад өөр ингээ зүйлс хүссэн юм а тий. Энэ арга барилынхаа тухай. TBM арга барилын хувьд бол одоо мэдээж намайг ашигт маань оруулсан арга барил. Итгэл төгсөлнэ гэдэг. Тийм, явуулсан итгэл төгсөлнө уус. Энэ ер нь бол сэтгэл маш өндөр байгаа шүү дээ. Мэдээж багштайгаа энэ арга барилаар таарч учирсанд айгүй их баяртай байдаг. Тэр багштай ч их юм байга хэлдэж шүү дээ би ер нь. Харин тийм. Баярлаа. Ингэж ашиг татлаа. Одоо ийм байна гэдэг. Энэ бол сэтгэл маш өндөр байна. Аха. Тэгж л дээ да. За тэгвэл TBM арга барилын тухай давуу тал нь юу вэ? Давуу тал. Давуу тал ч одоо юу шүү дээ. Импульс явна. Бидэрт одоо жинхэнэ пулбэкийг таних боломжийг одоо олгож байгаа юм да тий. Аха. Зөв. За окей, nice. Гоё хэллээ. Аха. Ер нь бол одоо ингэдэг. Хүмүүс бол ингээл доо яриа л. Аха. За энэ бол пулбэк, энэ бол импульс, энэ бол пулбэк, энэ бол импульс гэж тэгдэг. Яг аль нь пулбэк тэрийг яаж мэдээд байгаа юм гэдэг их сонирн. Тэгээ тэр пулбэкийн одоо юу гэдэг чинь яраал юм уу оройн сэтэрлээ. Тэгээ сэтрэнгүүт одоо тренд иргэчлээ гэж үзэх юм уу? Change of character гэж үзэх юм уу те? Тэгвэл тэр уртлын пулбэк чинь пулбэк, жинхэнэ пулбэк яг мөн байсан юм уу эсвэл зүгээр импульс хөдөлгөөний нэг хэсэг юм уу гэдэг чинь маш сонирн. Тэрийг юу шууд хин одоо энэ бол пулбэк гэдэг ингэ яриад байгаа би юу ойлгодгоо. Тэгэхээр
манай TB арга барилын хувьд бол pullback-ыг жинхэнэ бишээр нь одоо ялгаж чаддаг. Тийм шүү. Энэ чинь бол ер нь бол одоо хамгийн энгийн мөртлөө хамгийн чухал зүйл байдаг байхгүй. Тийм шүү. Ханш чи ерөөсөө импульс хөдөлгөөн явна, pullback and impulse хөдөлгөөн явна, pullback л хийн шүү дээ. Тийм. Энд дээр л ерөөсөө бид нар одоо 3 pullback орж ирээд явцсан байх чинь үгүй 3 pullbackтай ийм хөдөлгөөн structure явж гинэ гэж бодоод исэн чинь нийтдээ нэг импульс байсан бол яах юм бэ? тийм шүү дээ. Тэгээд тэр богинохон pullback гэж авч үзэх юм уу? Эсвэл бол чиний хувьд урт санагдаж байгааг pullback гэж авч үзэх юм бэ? Ингээ амар маргаантай болчихж байгаа тийм. Тэгэхээр давуу тал нь бол чиний хувьд ерөөсөө жинхэнэ pullback-ыг TB арга барил олдгоо гэж. Тийм шүү. Зөв. За сул тал байна уу? Байгаа л байх л та. Сул тал одоогор над нэг сурсан юмудаас нэг сул тал саадах юм байхгүй л шүү дээ. Яг зүгээр би зүгээр өөрөө жоохон өөрийн гаргадаг сул талууд гэх юм уу? За. Цаг шилжилтийг заримдаа хит их ашиглаж одоо дээд доод үзүүрүүдийг таах гэж оролддог гэх юм уу? Тэр ч одоо баг сул тал гэхгүй л тий. Зөв ашиглаж байгаа хүмүүс нь тэгээд зөв л ашиглаж байгаа. Тэгвэл би наад хариултыг чи ингэж авлаа. Юу бүх арга барилд юу байдгаа? Бүх арга барилд барилын сул талыг хүн өөрөө үүсгэдэг. Хүнээсээ болдог. Тэр нь ажиллаж байгаа хүн л их чухал юм болоо да. Тэгж бодож шүү дээ. Маа арга барил одоо ер нь бол үзчихсэн арга барилуудаас супер штэ. Супер тий. Супер гэдэг. Окей. Тэгээ гол нь юу гэж хэлмээр юм байна да. Хүн тэгээд өөрөө сайн ойлгож давтаж тий. Хамгийн гол нь ер нь юу ч сурч ирсэн тий. Бүр нэг сайн ингээд маасаар нь утгаар нь бүхлээр нь ойлгох хэрэгтэй байгаад байна л да. Зүгээр адилхан хийгээд байвал болохгүй болчиход байна тий. Тэр нь одоо дуурайлгаж хийгээд. Одоо багшийн Fibonacci гэх нь одоо жишээ нь зөрдөн шүү дээ жоох. Минийх одоо жоохон. Тийм зөрдөг тийм. Гэхдээ одоо зөрж байгаа үг сайн мэдэхгүй л байна. Магадгүй таарцаж явж иж магадгүй. Гэхдээ ер нь бол яг одоо нэг хүнийг яг хуулбарлаад шууд ашигтай болно гэдэг бол жоохон хэцүү л байна. Тэр ингээд өөртөө шингээж. Тийм шингээж тий. Өөрийн хэм маягт харуулж ижил. Манай ер нь бүтрэл тийм шүү дээ. Яг ингээд би ингээд Fibo зурчаа манай хэд их жоохон зөрүүтэй байна. Тэгсэн мөртлөө болоо л байдаг тийм ээ. Тэр бас хүнээсээ бас их юм хамаарч байгаа хаа. За окей, давуу тал сул тал нь юм байна. Би бол одоо ингээд хэлээ л гэж боддtiin. Хэлээд л гэдгийг давуу талыг. Би бол зөндөө олон давуу талыг одоо өөрөө гаргасан юм чи одоо энэ зөндөө олон давуу тал ярихаас яах вэ те. Одоо ингээд энэ дэр бичсэн л байна л та. Тэгээ энийг бас уншааг айгүй удчиж жил болцсон байна те. Яг сурагчтай яриад л байдаг болохоос ш. Тэгш шимийн тухайд бол одоо бид шилжүүлэгчийг яриад байна шүү дээ. Тий. Шилжүүлэгчийг яриад байна. Хоёрд бол одоо шилжүүлэгчийн дараах pullback-ийн төгсгөлийг олоод байна. Тэр чинь бол бидний 3 дугаар цаг байгаа даа. Тий. 2 дахь тренд эргэж байгаа чинь бол өөрөө шилжүүлэгч байгаа даа. За тэгээд одоо тэгшимийн тухайд яриад байна. Нөгөө нэг явах уу явахгүй фракталыг бас яриад байна шүү дээ. Явах уу явахгүй гэж бас нэг байгаад идэг шүү. Би ч бас яг тийм бүр нарийн биш. Тэгэл зүгээр сураал ингэхээр би энийг нь чадахгүй мэн гэж болоод исэн л төрлийн хүн л дээ. Тэгэхээр явах уу явахгүйг нь олдог гэж бол би бодоод байгаа. Тэгээд сэтгэл зүй муутай хүмүүс илүү тохиромжтой гэж бас боддتي. Тэгшмийн тухайд уу? Тий. Одоо би энэ батеринаар арилждаг ч юм уу киловлэр арилждаг хүмүүсийг би бол айгүй мундаг гэж боддتي. Яагаад гэх юм бол айгүй сайн том юм сэтгэл зүйтэй агуу сэтгэл зүйтэй хүмүүс байдаг гэж боддог байхгүй. Яг л би тэр нар дээр өөрхөө сэтгэл зүгээр миний сэтгэл зүй дийлдэхгүй юм. Тэнгүүд яг энэ арга барил бол яг миний сэтгэл зүйд тохирсон буюу тэрийг дийлдэхгүй сэтгэл зүйтэй хүмүүс тохирсон илүү тухтай арга юм да гэж их байна. Нэг юм ашиглах юм шиг. Одоо Fibonacci бүх арга барилтай хослоо шүү дээ. Тий. Одоо жишээл зөв Fibonacci зөв моментумыг татаад яах юм бол эндээс импульс явах хэвэл бол тийм чинь тодорхой хэмжээний эсрэг чиглэлийн паттернууд орж ирнэ л гэсэн үг шүү дээ. Тий. Эсрэг чиглэлийн одоо мөрдөл хомогч үүсдэг юм. Тий. За тий яг наадах юм байхгүй. Нөгөө нэг range тий key level одоо range одоо жишээлбэл 2 Fibonacci-гийн хооронд л одоо явж байгаа л зөв шүү дээ. Тий. 2 Fibonacci хооронд явж байгаа зүйл. Хизээ хаана range явахыг мэдэх боломжтой. Таамаглах боломжтой. Зөвхөн тэр газруудад л range явна. Бусад газрууд дээр бол шууд тухайн хөдөлгөөн өргөжлөө явчихна тийм ээ. Ийм давуу талтай. Тэгээ ер нь тэгэл зөндөө давуу тал энэ эдгээр бусад дугаарууд дээр хилцсэн. Тэгээд одоо илүү нуршаагаад яах вэ? Энэ давуу талуудыг одоо мэдэх хүсвэл бус дугааруудын маань гоё шимтэн үзэрэй гэж хэлье. За дараагийн асуулт сургалт авснаас хойш
одоо энэ гарсан өөрчлөлтүүдийг би асууя гэж бодоод байна. За. Ер нь бол бодит өөрчлөлт бол мэдээж гарсан гэж хэлж байна тийм ээ. Зөндөө. Тийм, зөндөө гарсан. Тий. Арилжаа хийж явах үеийн одоо график өмнө нь бол ингээд за энэ хаашаа ч явж магадгүй Тийм. гэж боддог байсан тийм айдас байна. Тийм. Одоо бол тийм айдас байгаа юу? Одоо ер нь гайгүй шүү дээ. Одоо бол ерөөс тодорхой бүхэн тодорхой. Одоо FIBA ч бидэрт ингээд тодорхой хэмжээний зооныг үүсгэж өгч байгаа. Тэр зоон дотор хөдөлгөөн манай загваруудын дагуулга юм шүү дээ. Ер нь зөрсөн FIBA гэж байна уу? За яг хөтэ бүр нэг одоо хүмүүс нэг алдаа гараад шүү дээ. Нэг бүр нэг баг цаг дээр татдаг тий. Мэдээж ойн тэр чинь. Гэхдээ тэгээд баг цаг дээр чинь дээшээ импульс явуулах гэдэг бас хүлгээд ах чинь бас хэцүү шүү дээ. Баг цаг дээр зурхаар зурдаг. Гэхдээ зүрхгүй нэг зөрөөд байх юм байна. Ойлтой л өгнө шүү дээ мэдээж чинь. Тий, ойлтой бол өгнө шүү дээ. Тий. Богод буруу олчихгүй л тэр чинь ойлтой л өгнө гэсэн үг шүү дээ. Тэгэхээр миний асуугаад юм нь ер нь одоо FIBA зурснаас зүрж явж исэн тохиолдол ханшд бол байхгүй. Сая алт бол нэлийн оолтой юм аа гэдэг нэлийн өсөлттэй. Тэд нар дээр бол ер нь сайхан ашигтай харилцсан шүү дээ махаач бүгд. Тэд нар дээр бол татсан FIBA-нуудтай бүгдэн дээр нь барайл биш. Ер нь барайл явлаа тий. Би ч одоо баг бүх цаг үеийн л одоо тултал нь back test-ийн одоо хоошо премиум ирэхээр тултал явуулсан л та. Тэгэл ерөөсөө миний мэдхээр бол ерөөсөө нэг ч зурсан тохиолдол байхгүй. Бүгд яг нөгөө загваруудын дагуул явдаг. Би ч өөрөө одоо бас нөгөө back test айгу баг хийдэг байхгүй. Бараг л хийдэг шүү дээ. Бод чартан дээр шууд татаал явчихдаг. Би бас яг анх тийм байсан. Одоо ингээл нэг одоо арга барилч гэх юм уу нэг арга сураал. Тэгэл тэргээ шууд жинхэнэ мөнгөн дээр шууд арилжаал шууд туршаал явчихдаг ус. Тэгэл тэд нэг юм шиг алдаал тэгээ явдаг байсан. Яг би яг тэрэн дээр бол нөгөө анх эрсдэлтэй гэдэг юм демо дээр бас нэлээд үзсэн. Ер нь нэх мөнгө төгрөг нэх алдаагүй шүү. Зөвхөн орж байгаа гэдэг шүү тийм ээ. За, FOMO-ны тухайд яасан? FOMO ч одоо юу лээ? Fear of missing out буюу одоо алдахаас хоцрохоос одоо тэр хөдөлгөөнийг чи барьж авахгүй байхаас айгаад FOMO-роод одоо араас нь ордог шүү дээ хүмүүс. Яг наад дээр чинь бас FOMO-рдог байсан. Гэтэ наад дээр чи одоо бас нэг юм бодсон юм. За. Төлөвлөгөө бас байна. Яг мэдээж одоо би FIBA харж байгаа, фрактал харж байгаа хэмжээ ханаад зөв FIBA дээрээсээ дээшээ импульс ч юм уу, доошоо импульс ч юм уу явна гэж үзэх юм бол ер нь одоо ерөнхийдөө ингэж бодоод байгаа. Мэдээж доошоо нэг хөдөлгөөн явахаар болох юм бол эхний лаа ч юм уу те том битээ улаан ч юм уу ноолоо гарах байх. Дараагийнх нь 4 цагаас нь захиална гэж л. Цагаа шилжүүлчихэл даа л гэж шүү дээ. Цаг шилжүүлэлт хүлээж гэдэл болчих юм. Тэгэхээр одоо ер нь бол фаморхо болсон. Ер нь одоо арилжааны хувьд ч гэсэн одоо би чинь өмнө айгүй их арилжаа хийдэг шүү дээ. Одоо байнга л одоо зургууд оруулал те. Багш ингэж арилж тэгж арилж байгаа. Одоо ер нь 7 хоногт нэг чанартай хийдэг арилжаа хийдэг юм бол гэж бодож шүү дээ. Одоо сайхан эндээ ирц юм чи одоо сайхан хүүхдтэй сайхан цаг гаргаад гэр бүлтэй цаг гаргаад сайхан амьдрал гэж бодож шүү дээ. Одоо юу гэсэн үг гэхээр өмнө фамордог байсан. Бас фамороод араас фаморлгүй байх. Араас нь алдчихлаа гэж дардаг байсан. Тийм би яг нөгөө фрактал харж байгаа болохоор бас стоп лосс ер нь нэлээд ойрхон ордог. Тэгээд юу байсан? Ер нь бол би одоо ингэж хэлэх гээд амл энэтэй холбож асуултаа бичсэн. Юутай болж байгаа вэ гэхээр бид нар FIBA зурдгийн хувьд бол FIBA дээр ирнэ гэдгийг мэддэг болчдөг. Тийм учраас фаморхоо болчдөг. Ийш угаасаа ирэх юм чи одоо эндээс ороод яах юм бэ? Тэгвэл ирчингүүт нь одоо орно шүү дээ. Ирхэн тодорхой байсан ирчлээ. Одоо орно. Ийм болдог байхаа. Ер нь бол ийм болно гэж бодож би энэ асуултыг бичсэн байхгүй. Тэгэхээр энэ талаас нь хариулах болоо гэж бодсон. Гэтэ ер нь бол ойлгож байна. Гэтэ бас мэдээж ойлгомжтой шүү дээ. Мэдээж FIBA доошоо сэтрээд очихцэг ойлгомжтой байхад мэдээж сэтэрсэн FIBA-ны тэн дээр. Сэтэрсэн болвол бүр бороод байвал одоо тэгээд тий. Доошоо 100% хөдөлгөөн явж байгаа чад. Тий, энэ чинь айгүй том давуу талхгүй. Чи магадгүй мартцсан байх заяа. Юуг мартсан бэ гэхээр нөгөө тухайн үедээ ашиггүй байж байгаа үедээ ингээд амар тэнийг юм дээр алддаг байсан юмнуудаа одоо ингээд ерөөс төсөөлөгдөхгүй байхгүй чиний талаад тийм дээр алтны төсөөлөгдөхөө болчиход байгаа шиг байна. Тийм баг. Одоо чин аах ч нөгөө ингээд яг сурж эхэлж байгаа чинь нүдэнд чи одоо ингээд нөгөө паттернууд айгүй харагддаг гэсэн юм. Одоо ингээд чартаар хараад паттерн ерөөс харагдах болчихсон. Тийм тэнгууд одоо ингээд чи нэгin цэг вебас төрсэн байх нэгin цэг рүү очих нь ингээд 100% тодорхой болчиход байхад эсрэг орохгүй учраас
одоо чи хамарахгүй байна л да. Тэгэнгүүт одоо тэгж арилцсаар байгаад мартчихад байна байгаа байхгүй яг тэр хэсгээ. Өмнө тэрэн дээр айгүй бол доош фибас төрсэн байхад баяд хараад байдаг байсан байгаа байхгүй айгүй бол. Тэр чинь нөгөө фибо татахгүй бол тэнцээч нөгөө юу байгааг мэдэхгүй чи чи дараа нь мэдэхгүй тий. Тийм тэгээ яг тийм байсан байж таарах гэдэг юм. Тэгэхээр тэр тухайл холбож асуугаад байгаа. Тэр бол бид тодорхой зах л да. За одоо энэ TPM арга барилыг ашиглаад чиний арилжаанд гарсан хамгийн том өөрчлөлт. Том өөрчлөлт үү? Яг нэг нь таажглал зөндөө олон юм байгаа тий. Зөндөө олон юм байгаа л гэд чи хэлээд идэг. Тэр одоо дурдахыг хүссэн. За заавал том байх албагүй. Зүгээр л одоо шууд санагдж байгаа ч юм уу. Одоо хэлхийг хүсэж байгаа тэр хамгийн том тэр өөрчлөлт ч юм. Ашиг татаад охин руугаа нэг мөнгө явуулчихсан юм уу? Тэр л хамгийн гоё санагдчихсан юм байна. Аа. Гоё санагдчих. Тэр л хамгийн ер нь яг тэр үеийнхээ мэдрэмжийг жоохон гаргаж ирээд л дээ. Гэхдээ анх фанд энэ төр давчвал ашиг татал. Мэдгүй ингээд нэг чадчихлаа л гэж бодож ирсэн ер нь. Энд чи ингээд энэ чи ер нь бол хэцүү шүү дээ форекс чинь. Хэцүү тэгээд нэг давж дийлэхгүй бараа шиг л байсан шүү дээ тэр чинь. Тэгээд ер нь бол чадчихлаа гэд гэрлүүгөө мөнгө явуулж хатал хамгийн гоё юм байна да. Nice. Ер нь гадаад хүмүүс тэр хамгийн гоё явах шүү те. Гэхдээ яг мэдээж тодорхой хэмжээнд байнга мөнгө явуулдаг л байсан л да. Гэхдээ нөгөө нэг одоо юу ч юм бэ? Одоо нэг өөр орлоготой болчлоо гэдэг талаас юм. Аа. Яг нөгөө самурайг хэлжсэн юм байна. Тий. Аа. Тэр л хамгийн гоё мэдрэмж байсан байна. Хамгийн анх. За. Ер нь бол одоо ашигтандаа орсноос хойш чиний амьдралд гарсан бодит өөрчлөлтүүд, чиний гаргасан амжилтууд тэр тухайгаа гоё ярил л да. Ер нь ямар үр дүн хийчихвэ чи ямар амжилт гаргаад байна. За байд. Хэлж болохыг хэлээд хэлж болохгүйг нь ерөнхийдөө ч юм уу те. Хэлэх юм бол. Эндээ би ч ер нь бол фандаар л харилцдаг л да ер нь. Фандаас одоо 5 оронтой гэх юм уу гэж хэдэ тиймэрхүү богино хугацаа шүү дээ энэ чинь. Жил болоод байгаа шүү дээ дөнгөж чи. Тийм ч бас аваад жил гэх үн чинь бас ашигтаа ороод бас нэг удааг байгаа шүү дээ бас. Тий. 5 оронтой тоо авчаад татсан юм уу? Татсан nice. Тий. За баяр үргээ. За тэгээ хэдэн фан чатав? Гэхдээ одоо нэг фан л шатах шүү дээ. 2 фан л шатсан. 2 фан чатаасан. Өмнө хийдэг шүү дээ. Ер нь нийтдээ чи энэ форексийн замналынхаа турш нийтдээ за яаж бодъё. За анх дөнгөж сураад мот ч нэг фанттай байсан баха тий. Тэндээс нэг 2 маяг шатчихсан юм болов. Яг нийт 4. 4 мөрөл байгаа. Ааха. Окей. All time lose-ийг хүснэ үү? Надад чи ер нь all time lose гэж байхгүй шүү дээ. Айгүй хашир хүн байгаад байгаа байхгүй. Айгүй хашир чи нэг эрсдэлхтэй учраас ер нь би нэг бэлэн мөнгөн дээр ер нь орё гэж боддог шүү дээ. Тэгэхээр одоо бас ингэж харагдаж байгаа байхгүй юу? Хэрвээ чи одоо ийм экстраверт төрлийн, сангвиник төрлийн хүн юм болвол тэгээд дээрэс нь одоо ер нь ерөөхдөө манай эмэрэнтэй адил төстэй хүн юм болвол нэмээд чи форекс одоохондоо хараахан ашигтай биш ч гэсэн тэгж их алдахгүй яваад байгаа болвол тийм ээ бас нэг ийм үр дүн хүлээж иж болохоор тэгээд дээрэс нь бэлэн мөнгөн дээр биш илүү фандн дээр төвлөрөх юм болвол тийм ээ чиний хувьд ямар фанд ашигладаг юм? FTM бол ашиглаж байна. FTM үү? Тийм би ч гэсэн FTM ашигладаг байсан. Тэгээ ер нь бол яванда фанд ашиглахаа болсон. За окей. Тэгэхээр гоё бодит үр дүнгуудыг сонслоо тийм ээ. 4 фанд шатаасан. Тэгээ ер нь хэдэн фанд давв? За 3 орчмыг давсан юм бол. 3 орчмыг давсан. 3 орчим фандаас 5 оронтой татчихжээ гэсэн үг байна тийм ээ. Яг нэгээс нь л яг тогтвортой ашигтай болол 5 оронтой татсан юм байна та. Сэтгэл зүйн хувьд ямар өөрчлөлт гарсан юм? Өөртөө ихтэй болсон гэдэг байгаа шүү дээ тийм ээ. Яг арга барил тогтоод эхлэхээр ер нь тогтоод эхлэхээр өөртөө ихтэй болол тэгэл ер нь л. За би ер нь чинийхээс аягүй гоё дүнэлт гаргачлаа. Тэр нь юу юм бэ гэхээр шүү дээ. Бас ингэдэг хүн нэг бол юм болохгүй худлаа арга барил руу зүтгэл яваад идэг гэж магадгүй. Тэгээ ашиггүй яваад идэг гэж бас магадгүй юм байна. Эсвэл өөртөө тохирохгүй үнэн. Гэхдээ өөртөө тохирохгүй арга барил бас зүтгүүлээд байдаг гэж бас болох юм байна тий. Гэтэл чиний одоо яриад байгаа арга барил тогтоод ирэхэр гэдэг үний чинь цаана яг гоё юм тохироонд бүрдсэн зүйл байгаад байгаа ч гэж бас болох юм байна гэж бодлоо. Тий. Тэгэхээр
одоо бас нэг хүмүүс бас ийм алдаа гаргаад идэг. Би зөндөө хичээж байна тий. Тэгтээ болохгүй байна. Тэгтээ энэ миний чадваргүйгээс болоод байгаа гэдэг юм бас хүмүүс бодоод яваад. Ер нь ихэнх хүн тэгжил бодох байх. Гэтэл заримдаа бас өөрөөж магадгүй шүү гэдэг юм бодолцож үзэх хэрэгтэй байх тий. Буруу замаар яваад байгаа байж магадгүй. Чи одоо мундаг арилжаач болох байж болно. Гэхдээ энэ замаар биш байж бас болно тий. Тэрийг бас сайн анхаармаар юм байна тий. Гэж бодогдлоо. За хамгийн сүүлчийн асуулт. Гэхдээ энийг асуугаад бол дуусчихгүй. Зүгээр ерөөхдөө миний бэлдсэн асуултуудаас хамгийн сүүлчийн асуулт. Энээс хойш хоёлаа гоё ургаад явах байх гэж найдаж байна. Өөрийнхөө weekly, monthly орлогын тухайд хэлж болох бол одоо тоогоор нь хэлж болохгүй бол одоо юу гэх юм pp-ээр нь ч юм уу те эсвэл бол хувиар ч юм уу те тухайн би ер нь өөрийнхөө нийт капиталын нэг 10%-ийг арилждаг тэндээс нэг тогтмол 7 хоногт хэдэн хувийг хийдэг ч юм уу өөрийнхөө хүссэн байдлаар орлогоос хуваалцвал орлогын мэдээллээс ан арилжааны тухайд л тийм зөвхөн арилжааны тухайд шүү дээ. Яг ер нь одоо ч ирснээс хойш нэг арилжаа хийгээгүй л. Тэр чинь Улаанбаатарын амьдрал тасгаж хижээж байна те. FTMO чинь 14 хоногт нэг ашиг татдаг байх тийм. 1000 гарны татдаг гэсэн юм болов. 14 хоногт 1000 гарны татдаг байсан. Би ч нэх лот нэх тэр чинь фанд дөрмтэй учраас нэх өндөр даръя гэж нэх боддгоо. Нэр чиний хэлсэн гоё үг гэдэг чи тэрийг сая хэлсэнгөө. Одоо нөгөө нэг яг ямар өөрчлөлт гаргаад ингэчвэ гэж асуугаалсаас би зөндөө ухаад байсан чи юу гацсан. Тэнгүү тэрэн дээр чи бас ийм чи аягүй гоё үг хэлжсэн шүү дээ. Дарж үзэхгээр мэдэхгүй шүү дээ гэж. Тийм шүү дээ ер нь л. Тэ? Энэ үг чи аягүй гоё байхгүй юу? Бодоод исэн чи. Тий. Оролтын цэг ер нь бол хүрээд ирэх юм бол дарахгүй бол тэрийг мэдэхгүй шүү дээ. Тийм тодорхой болчиход байдаг. Бас ийм хүмүүс байдаг. Одоо манай сурагч дундаас ашиг хийхгүй байгаа хүмүүс дунд гаргаж байгаа алдаанууд нь ийм алдаа байна. Оролтын цэгээ хэдийн мэддэг болчлоо. Тэгээ мэддэг болчингуудаа тэндээсээ ашигтай гарч чадахгүй байгаад байдаг. Гэтэл тэрэнд бол яг чиний хариулт гарч ирж байгаа юм. Дарж үзэхгүй бол мэдэхгүй шүү дээ. Дарыг тий. Ингэчгүй гэж яхаа болоо дарыг хамгийн гол нь тааруулаа л дарыг. Чи фанд дээр арилжвал мэдээж тааруулж арилжж байгаа байх. Тэр менежментээр л дараа тэгэхээр удаагаас тэгэл мөнгөний менежмент хэрэгтэй болно гэж зөндөө олон юм хэрэгтэй болно шүү дээ. Тэгэл хамгийн эцтэй гэхэд дарж үзэхгүй мэдгүй шүү дээ хамгийн энгийнээр тийм ээ. Гэдэг чиний өнцөг би чиний өнцөг юу энүүгээр авлаа мэдгүй. Шал доргоо өөрчлөө гэдэг. Гоё өнцгүүд гарч ирж гэнэ үү? За ингээд ер нь бол яг нэг уламжлалт асуултууд бол дууслаа. Тийм. Тэгээд чамд одоо ер нь хэлээгүй үлдээсэн, дутуу үлдээсэн хэлмээр байдаг зүйл хүмүүст хэлмээр байдаг зүйл, надад хэлмээр байдаг зүйл ч юм те. Community-тэй хэлмээр байдаг зүйл ч юм уу. Тэгэл ер нь чөлөөтэй. За төгсгөл биш шүү. Ааха. Ер нь одоо за яг болохгүй байгаа хүмүүс бас байж магадгүй те. Тэгэх юм бол одоо заасан хичээлүүдээ бүгдийг сайн дахиж нэг сураад үзээрэй. Хүн чинь ингээд нэг юм үзэн те. Нэг юм харагдана. Дахиад нэг үзэн дахиад ондоо нэг юм харагдана те. Зарим нь бас сэтгэл зүйдээр болохгүй гэж магадгүй. Тэгмэл ментал хандаа хийгээд үзэхгүй. Ментал хандаа хийгээд үзэх хэрэгтэй. За бас мэдээж энийг үзээд шинээр сонирхож бас хүмүүс орж ирж магадгүй л бах те. Энэ орж ирэх бах багш маань бас E3 удахгүй авах байлгүй те. Тэр тухайд сайн. Зүгээр бодлын төвшөнд л байна. Тэн дээр ер нь бол FIBA 12 сурахад бас жоохон хэцүү тий. Гэхдээ мэдээж сурчих юм бол ашиг бол хангалттай өгнө. Сурахад хэцүү. Сурсны дараа бол чи энгийн бэйс юм байна гэдэг ойлгоно. Тэгээд мэдээж төгсгөлт нь бас багштай мэдээж маш их баярлалаа гэж хэлмээр байна. За. Багш маань мэдээж бас юу штэ. Одоо ингээд юм асуухад ч юм уу тий. Хизээж дандаа нээлттэй байдаг, хариулаад өгчдөг юм байна тийм байна. Менторшип. Тийм шүү дээ. Бодсон одоо бид нар чинь бараг жилийн хугацаанд менторшипээр л болно шүү дээ. Бас нэрээ юу мартсан байна. Гадаад байгаа найзуудаараа хэлэх юм мартсан байна. Тийм шүү дээ тий. Одоо тэр тухайгаа гоё ярив. Жохон дэлгэрүү. Би ч өмнө нөгөө хичээл энэ төр хийдэг байсан тухай ярьчлаа яриаг байгаа болов. Хичээл хийдэг байсан гэж. Гадаад байгаа дээр. Яриаг. Харин яриа. Яриаг л. Одоо юу л да энэ тэнд ингээд тархаа бутархаа байж байгаа багшийн Discord дээр цуглараад анх хэдэн биентэйгээ за энийг ойлгоод авчия гэдэг одоо юугаар л танилцсан л гэсэн үг. Тэгээд энэ дэр чи одоо маа мити байна.
Солонгост байгаа юм байна. Жошуа байна, Клори байна. Өөр ч одоо манай Чука CJ11 байна тий. CJ11 ч удахгүй подкастт бас орох л бах та. Тэгээ жагаа байна. Ирланд байгаа. Өөр ч манай гадаадд байгаа хин юм байна. За тэгээд гэх мэт Олгсон бол уучлаарай. Одко байна тий. Одко байна. За гадаад биш одоо Монголд байгаа маа цуг хичээл тавцсан хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Цака байна, одоо төгсөө байна. Өөр юм чи. Энэ нь одоо нэрийн дуртах юм бол зөндөө хүн байна. Олгсон бол уучлаарай. Орхисон бол өстой уучлаарай. Одоо бас шагаагаа хэлэхгүй бас болохгүй байна. Маа шагаа байна. Тэр нь бүгдэнд нь тэгээд бас баярлалаа л гэж хэлээ дээ тий. Хамтдаа ингээд хичээгээд тодорхой хэмжээнд үр дүн гаргаад маахад баг ихэнх фанд мандаа даваад яасан шүү дээ. Тэг бүгдэнд нь баярлалаа л гэж хэлээ. Цаашдаа ч гэсэн тэгээд ойрхон холбоотой байх. Хамтдаа үргэлжлүүлээд гоё хичээцгээе. Тий. Үргэлжлүүлээд хичээцгээе болох юм байвал би бас мэдчих чадах. Одоо бас юм шинэ сураал байна. Бас холбогдоор болох юм уу тийм үү? Тэгэд холбоотой үзье. Ер нь бол чинь гэсэн шүү дээ. Гадаад байгаа хүмүүсээ гоё нэгтгээд гоё цагаад харуулад гоё хамтдаа сурч чадсан. Ер нь бол одоо TBM цуусан хүмүүсийн нэг тулгамдаж буй асуудал нь гадаад байгаа хүмүүсийн цаг таардаггүй байсан. Тэрийг гоё шийдэж чадсан, нэгтгэж чадсан. Тийм байсан. Тэгээд тэгэхээр одоо гадаад байгаа хүмүүс хоорондоо холбогдоод бүлэг болоод ингээд сурах нь ямар даваа талтай байна. Магадгүй одоо ингэддэг байж болно шүү дээ. Одоо хин нэгэн гадаад байгаа хүн те гадаад байгаа хүмүүстэйгээ нийлж сонирхол нэгтүүд дээрээ нийлж гоё хичээл та гэдэг санаа төрөөд бид нар санааныхаа ачаараас амжилттай гоё явж эхэлж магадгүй шүү дээ. Тэнгүүд одоо гадаад байгаа хүмүүсийг нэгтгэхэд юу н онцгой байсан болоод ингээд гоё явж чадваа. Яг тэгээд энэ чинь нэгдэх юм гоё хамт олон бол чинь тий. Гоё найз нөхдөл чинь. Хоёр дахь юм бол бид нар ч нөө яадаг байхгүй. Бусдаа зааж өгдөг байхгүй юм бол. Нэг нэгэндээ заа тий. За би хичээлээ үзчихлээ ингээ ойлгочлоо. За одоо чи тэр заа. Тэр хүн ер нь бол бусдад ер нь заагаад ахаар юм аюулгүй хурдтай сайн ойлгоно л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бүлэг болсноор гадаад байгаа байхгүй гэлтгүү зүгээр өөрөөс сурсан юмыг бусдад гоё заагаад бай. Тий. Одоо бид чинь тэгжил одоо нэгээсэндээ хичээлээ давтаж өөрсдөө дадал болгож байна л гэсэн үг шүү дээ. Тэгээ суугаад эхлэхээр одоо анх чинь л одоо маахан чинь фибого зурж чадахгүй л байсан. Сүүлд одоо энгийн жишээ юм л. За манай мичи ч юм уу те. Амирал зурд болсон шүү дээ. Би мичиг фан тавсан гэхээр жоохон гайхаад байгаа байхгүй. Давсан шүү дээ. Давсан. Тий би бас ингээ мичид юм заахаар одоо ингээ бас ийм төрлийн хүмүүс байна. Би ингээд хүмүүс юм заахаар ойлгохгүй миний заасан хүнээс ойлгож байгаа байхгүй. Одоо чи жишээл мадхахаас ойлгосон. Мичи жишээл чамаас ойлгох чинь гээл те. Нөө мичи ч бас яг надаас ойлгосон гэхэд хэцүү байгаа. Тэгээс тэгэл өөрөө нэлээ бас хичээгүй шүү дээ. Тэгэл ойлгосон байлээ харсан. Vantage Mobile App. Таны санхүүгийн ухаалаг туслах. Дансны үлдэгдэл, арилжааны түүх, графикууд, мэдээлэл зэрэг бүх хэрэгтэй мэдээлэл нэг дор. Олон төрлийн төлбөрийн хэрэгсэл. Банкны шилжүүлэг, карт, крипто, e-wallet дэмждэг. Бодит цагийн график, дүн шинжилгээ ашиглан үн ханшийн хөдөлгөөнийг шууд хянаж. Урдан хэрэглэхэд хялбар интерфейс. Цаг үеийн онцлог үйл явдал, үн ханшийн огцом өөрчлөлт, арилжааны сануулгуудыг цагаалдалгүй хүлээн авна. Vantage-с санал болгож буй онцгой урамшуулал, кэшбэк, арилжааны бонусуудыг төрүүлж мэдэх боломжтой. 24/7 support. Танд асуудал тулгарвал шуурхай туслах мэрэгжлийн Монгол ажилчтай. Vantage Mobile App. Хөрөнгө ухаалаг удирдах, арилжааны шийдвэр гаргахад танд туслах хамгийн найдвартай хүчирхэг платформ. За манай ямар юм чи бас нэг өөрийн гэсэн бас нэг шавьтай болчиход байгаа. Тий сая ирснээс хойш тийм нэг шавьтай болсон да. Шавьдаа юу заав? Тэгээд за юу заавч юу ах вэ? Шав нь одоо ямар хуу байна? Ер нь ямар хуу үр дүнтэй байна? Шав ашигтаа орсон уу? Орсон бол одоо ашигтаа ороод эхлэхээр ямар мэдрэмж төрдөйм байна? Би бол та ингэ нэг гоё юм бичингүүт типи зогсноос л гоё мэдрэмж бол авдаг. Ерөнхийдөө фибо бол мэдээж заагаагүй. Мэдээж багшийн юмыг би хүнд заахгүй гэж уус хэлж байсан. Фибо заагаагүй. Давхар за цуг гэр нь эсэмсгээс би одоо өөрөө бас үзэж байгаа байхгүй. Тэднээс зааж өгч байна, фракталуудаас зааж өгч байна. Чухал кей левлүүд зааж өгч байна.
Тэр нь нэг одоогийн байдлаар одоо төлсөн төлбөр нэг 3 нугатад авцсан л байгаа. Тиймэрхүү байна. Тэгэд ер нь бас өөрөө ч гэсэн нэлийн зүтгэл өндөртэй хүн байгаа учраас. Тэр нэг ашигтаа удахгүй очих واخаа л гэж бодож байна. Одоо тэр шавин форексийг тэр удаж байгаа хүн байгаад чамаар заалгаад ингээд хэр богино хугацаанд айгүй богино хугацаа сонсогдоод ах юм Монголд ирснээс хойш гэдэг чинь. Тийм тэр ч одоо цуг төлбөрөө 3 нугуулсан. яагаад яаж л энэ да. Би чинь нэг цаана 300 гарал заасан юм уу? Нэг 1000 гарны хийсэн гэдэг чинь. Нэх олон юм үзэж байгаагүй гэсэн юм. Тэгээ одоо нөгөө Кайла багшийн фракталын хичээлийг нэг баг цаг үзэл нэх олон юм оролцож байгаа гэсэн. Тэгээд нэх их юм сураг болохоор тэр ч юм айгуу тийм хурдан л суралттай л байгаа шүү дээ. Тий. Тийм нөгөө нэг юу яагаагүй. Сэгрээгүй байгаад шүү дээ. Тий. Хүн ч бас нэг хит олон юм үзчихэж ч юм бас жоохон хэцүү байдаг. Сэгэрсэд юм. Тий. Тэр утгаараа айгуу тийм хурдцтай сураад үр дүн гараад байна. Яг мэдээж тэгээд ашиг машиг татаад надад өөрөө ингээд ийм ашиг татлаа ингэж юм тэгж мэдээж асуун л та. Энэ хэмжээ ингэж ханж зөв буруу юу? Энэ юу Discord-оор байгаль бичиж холбоотой л байна тэгээд. Ямар ч сан тэгээд нэг шавтай боллоо ирээд тэгээд тэр хүн маань тэгээд яг гоо мэдээж нөгөө юм чинь би тэр хүнээс тодорхой хэмжээнд төлбөр аваад юм зааж байгаа тэр хүн буцаагаад одоо сурсан юмараа тий чадаад байна. Тийм чадаад ашиг хийгээд надад тэрийг ингэж харуулад байгаа учраас ер нь бол сайхан л байна. Аха. Сайхан гоё. За баяр үргээ. Нэг шавьтай тэрний амжилттай. За түүнээсээ зүгээр энэ шав ярьсан нь бол дахиж шав авах энэ гэсэн үг бол биш шүү дээ тийм үү? Тийм ер нь бол би нэг тийм шав авъя маа гэсэн бодол нэх байхгүй. Ер нь өмнө чинь хүмүүс зүгээр заагаалгчдаг байсан шүү дээ. Тэг яг хөө тэгээд энэ хүмүүс маань бол өөрөө нэлээд итвэх зүтгэлтэй араас байнгын асуудаг учраас за окей шаваар авъя гэж бодлоо. За хоёулаа түрүүн за энэ тал дээр бол баяр үргээ. Гоё байна. За түрүүн нөгөө нэг яриан дундаа нөгөө юугаа жоох баг ярьсан байж магадгүй гэж санагдлаа. Яг арилжааны арга барилын хувьд TBM арга барилаа фракталтай ослуулж байгаагийн хувьд жоох наривчлаад ярил. Фрактал ашиглаж байгаа хүмүүс ч юм уу одоо ингээд одоо за магадгүй ОТ ч юм уу тий. Ямар нэг агуулгад одоо шилжлээ хэмжээсийн гүйцэлтийг барьж авдаг тий. Мягч юм болохоор жоох ондоо байхгүй. Одоо pull back-ууд ч одоо FIBO-д чи яг хэмжээсийн гүйцэлтүүдээр ханна гэсэн. Яасан гинэ? FIBO-дээр хэмжээсийн гүйцэлтүүд нь ханна л гэсэн үг байхгүй. Аа. Impulse явла pull back нь бас ингэж орж ирдэг. FIBO дээр гэдэг нь яг аль FIBO гэдэг нь ойх үндсэн FIBO гэдэг. Тийм ойх үндсэн. Аа. Ер нь бол ингээд хид хідэн FIBO татагдана тийм ээ. Тийм хөдөлгөөний уялдаа нэг тийм хөдөлгөөний уялдаа буюу ингэж FIBO-нууд маань ингэж үечилж татагдана гэсэн үг. Тэгэнгүүт энэ үечилж татагдж байгаануудаас яг ойх FIBO гэж бол байгаа. Одоо юу гэх юм? Импульс явах FIBO. Тийм. Бусад FIBO-гоос бол ингэж ойгоод явна гэсэн үг. Өөрөөр хэлбэл ханш бүсээс бүсийн хооронд явна гэсэн үг тийм. Тэр бүс нь ерөөсөө FIBO-нууд байдгаа гэдэг утгатай. Тэгэхээр импульс явах FIBO дээрээс орно, оролтоо юм. Тэр оролтон дээр ханш ирэхтэй яг хөдөлгөөнөө хэмжээсээ гүйцээж ирдгээ. Тийм. Одоо жишээ нь импульс хөдөлгөөн pull back хийлээ шилжлээ тий. Арын хэмжээсийн гүйцэлч гэсэн дотроо өөрөө задарж орж ирдэг л гэсэн үг байна. Аха. Баг цагууд дээр тэр жигтэй. Тэр жигтэй. Бүхэлдээ. Илүү гаралтай байхгүй. Байхгүй шүү дээ. Гэхдээ мэдээж тэр чинь төгсгөлийн хөдөлгөөн чинь мэдээж өөрөө задарж орж ирэхтэй. Өөрөө өөрийгөө зурж орж ирнэ гэсэн үг байна. Гэхдээ мэдээж хүн болгон уншдаг бол зүүн дээрээс нь орно шүү дээ. Хэцүү. Нэлээд бас ажиглах хэрэгтэй л гэсэн үг. Аха. Тэгэд яг тэр төгсгөлийн зурлалтыг яаж мэдэрч орох вэ? Яг би бол ерөнхийдөө заримдаа нүдээр хараад орчтیں۔ Энэ хэмжээ ингэж дуусаад ингэж ин тэгж ин. Зарим тохиолдолд бол плотоос асааж харна. Заримдаа ингэж нөгөө нэг плот гэдэг нь тайлбарлая. Ваа бидний ч одоо ашигладаг одоо манай хичээл дээр ч юм байгаа шүү дээ тий. Одоо лаг одоо нөгөө нэг одоо жишээ нь 15 минутаар төвчээд 4 цаг дээр явах юм бол 4 цагийн лаг доторх бүтцийг харуулдаг одоо. 4 цагийн лаг ингээд томороо зурагж гин дотор нь 15 минутын лаг явж гин тий. Тийм одоо D дээр ч юм уу V дээр ч юм уу M дээр бүгдэн дээр нь харах боломжтой шүү дээ. Тэр ихэдээ тиймэрхүү маяг плот асаач бас харна. Ягаад гэх юм бол зарим тохиолдолд хэмжээнүүд нь бас ойлгомжгүй. Ер нь бол яг фракталын яг хэмжээ ингээд харна гэдэг чинь бас ер нь
яг тэр чартын дотор ингээд замбраагүй явж байгаа юм харж уншна гэж энэ жоох төвөгтэй гоо тийм. Тэгэхээр ер нь бол тэр гүйцэлтийг ч юм уу ямар нэгэн байдлаар одоо өөрөө сайн бодож ижлээ. Бас ийм гоё даваа тал гарч ирэх юм биш үү бодоодсон чинь. Үндсэн фиба дээр ирж чинь те. Эндээс импульс явах фиба дээр ирчлээ. Тэгвэл импульс явах фиба дээр ирсэн юм чинь одоо хэмжээгээ гүйцээж таарна, эсвэл хэмжээ гүйцээж ирсэн байж таарна гэдэг юм чинь айгуу чухал. Гэтэл үндсэн импульс явах фиба дээр ирсэн ирээгүй одоо мэдгүй. Эндээс импульс явна гэсэн юм бодлого байхад буюу фибог мэдгүй байхад яг тэнцээ ханш явж байхад одоо энд ямар нэгэн хэмжээ тий шилжүүлэгч орж ирсэн, аль нь шилжүүлэгч, аль нь одоо хэмжээсээ гүйцээц юм уу, гүйцээг юм уу, энэ хөдөлгөөн нийтдээ фрактал юм уу гэдгийг таних жоохон хэцүү болчиход байгаа юм биш үү? Гэтэл фибо байгаа учраас окей, тэгвэл энэ хөдөлгөөнийг фрактал гэж авъя гэдэг юм дээр орж ирээд шүү дээ. Тийм. Тийм. Хамгийн том давталж ийм юм биш үү? Тийм байна. Мэдээж тэр чинь одоо зүгээр ингээд зүгээр фибо байхгүй байсан байлаа гэхэд дан фрактал ханчхад эсрэг талаас нь шууд ингээд улаан лан дээр ингээд улаараа явж байгаа лан дээр ч одоо шууд өөдөөс нь баайтж байгаа хэцүү шүү дээ. Энэ бол. Тийм. Тэгэнгүүтээ бас наатлын тэр одоо фракталын одоо тэр бүтцийг үүсгэсэн тэр наатлын ойлтууд байна шүү дээ. Тэр ойлтууд дээр фибо таарсан байдаг. Тийм маа хөдөлгөөний уялдаа яг таарсан байдаг тий. Нөгөө хөдөлгөөний уялдаанууд ч нөгөө ойх хөстэй фибанууд дээр яг таарсан байдаг. Тэгэхээр илүү тодорхой болгож өгдөг. Тийм учраас нөгөө замбраагүй юмнаас фрактал олж харж чадаад байна гэдэг ийм даваа тал яваад байгаа юм шүү гэж харлаа. Тийм. Гэтэ бас мэдээж эн чинь бас юу л байгаа л да. Хансан хэмжээ болгон ч дэшиг импульс яваад байхгүй. Пүүл байх ч бас заримдаа 2 удаа орж ирнэ тий. Тэгэх юм бол наа чинь нөгөө фибо чинь сэтэрч байна гэсэн үг болж. За бас заримдаа зүгээр барьж болно. Зүгээр бай. Зөв тийм. Тэгэхээр ер нь ийм шүү. Фибо дээр ирэхэд ирээд яг ингээд 61.8 дээр яг ингээд ирэхэд шилжүүлэгч нь дуусч иж болно. Тэгэх юм бол дахиж нэг хэмжээ явна. Тэр нь нэгin цэг рүү явж болно, эсвэл зүгээр барьж болно. Тийм. Эсвэл яг ирэхэд хэмжээгээ дуусгаад ирж иж магадгүй. Дуусгачаа дахиад нэг бүтэц хийж магадгүй. Тэр нь нэгin цэг рүү явж болно, их биеэр барьж болно. Тийм. Юм байна шүү дээ, тийм. Ер нь гэхдээ нэгin цэг рүү ч нэг тийм хол явахгүй л бах та. Их биеэр л барих байх л гэж бодож байна. Окей. За тэгэхээр чин одоо нэг арга барилчид улам наривчлах гэдэг юм л та. Одоо би чиний нөгөө нэг оролтуудыг хараад байгаа байхгүй юу? Яг тэгэл хэмжээ гүйцэнгүүтэл зүү барина гэдэг шиг л оролтууд хийчихэл байгаад идэг. Тэгээ тэрний л яг төгсгөлийг л наривчилж асуух гэдэг. Тэгэхээр тэр бол ерөөс хөдөлгөөнөө таних хэрэгтэй юм байна. Тийм ер нь бол таних хэрэгтэй л гэсэн. Тэр замбраагүй байдлаас бол нөгөө нэг фракталаа таньж олж аваад тэр нь фибодод харьцуулах хэрэгтэй юм байна гэдэг имийг л ойлгож олоод хамгийн чухал нь бол энэ л point уу. Зөв үү? Зөв. Гэтэ мэдээж хансан хэмжээ болгон дээр бас ороод байл хэцүү. Заримдаа ер нь бол яг фракталч ингээд чартанд замбрааг явж байгаа хөдөлгөөн гэж шүү дээ. Тийм. Эсрэг талч бас ингээд хүчтэй ороод ирэх үүсэхгүй шүү дээ. Тэр учраас яг би ингээд яг өөрийнхөө ингээд яг өөртөө ингээд суудсан арга барилыг яг хүмүүст ингээд шууд наадхаа хэрэглэе гэж хэлчихээр жоох хэцүү байдаг байхгүй. Яг тэгвэл яг улаанлаа ингээд 1 минутын улаанлаа ингээд ороод ирэхээр өөдөөс нь дарчиж шүү дээ. Яг би ч өөрөө ингээд эрсдлээ зохицуулаад дарчнаа л гэсэн. Хүн чи хэдэн л дотор яаж тарж байгааг мэдэхгүй. Тэгэхээр ер нь болж өгвөл зүү барихаас бас жоох татгалзаж байгаараа л гэж бас хэлээ да тий. Тийм ээ тий. Ёстой зөв шүү тий. Муу үлгэр дүүрэл бас болчих юм бол. Тий. Зүү барилаа гэж сайн харилцаж биш. Тий. Харин эсрэгээрээ үнэхээр хэмжээ ханаад явж байгаа тохиолдолд дараагийн цагаас нь захиалга өгдөг юм. Тиймэрхүү арилжааны хэм маяг арай дээр юм болоо даа л гэж бодож байна. Тэгэхээр одоо фиба сурахаас өмнө юугаа фракталынхаа тэр бүтцийг ойлгодгүй байсан. Хангалттай ойлгож чаддгүй байсан. Ойлгохын үед бол ойлгоцсон. За нэг юм загвар байд юм байна. Загвараа бол ойлгох чинь. За ингэж явд юм байна тий. Тэгсэн мөртлөө ингээд ялгаж харж чаддгүй байсан. Фибо ч одоо ингээд яг алин дээрээс нь явахыг хэлж өгд. Одоо тулгуур болоод байгаа л гэсэн үг байхгүй. Энэ фибо дээр энэ хэмжээ хангах юм бол дэшегээ явчих болох юм. Эсвэл за магадгүй энэ дээр ингээд шилжүүлэгч нь дуусчих юм бол за магадгүй сэрэг тал руу ингэж орж ирээд ингэ хэмээд гэж юм. Нэгээс нь ингээд бүтээж өгөөд л гэсэн үг. Гоё юм болчлаа. Одоо манай TBM арга барилч бол ерөөсөө ямар нэгэн pullback импульсийн хувьд хоёр л газараас дараагийн импульс явна. Явах боломжтой. Тэгвэл тэр хоёрын аль нэг дээр ирэхэд л хэрвээ чи өвтөө ашигладаг юм бол хэрвээ чи фрактал ашигладаг юм бол тэрэн дээр ирэхэд л яг хийх ёстой маань хийцэн байж таарах нэ гэдэг юмыг л ашиглаж байна л гэсэн үг болж таарлаа. Зөв.
За тийм. Тэгэнгүүт манай ч одоо ирч юм уу те тэр бол одоо жишээ нь волюмын хамгийн өндөр волюм байж таардаг юм аа. Нөгөө дефолт волюм биш үү? Sweden анх нээхэд л байж идэг дефолт волюм. Тэрний одоо тухайн өдрийн ч юм уу 15 минутын ч юм уу 1 минутын ч юм уу хамгийн том волюмтай ла байж таардаг. Ингээд эдэгтэл яг давхцаж байгаа. Чиний яг тэр сүүлийн нөгөө хэлсэн улаан заасан ч юм уу те. Тэгж давхцаж байгаа л байж таарч юм л та. За тэгээд ерөөдөө подкаст энэ хүрээд дуусгая. Тэгээд ирсэнд баярлалаа. Урьдлага хүлээж авсанд баярлалаа. Тэгээд TBM стратегийг сураад ашигтандаа орсонд баярлалаа. За, тийм байна да. Чам тэгээд ямар нэг хэлэх зүйл байна уу? За мэдээж хамгийн түрүүнд багштай баярлалаа гэж хэлье. Тэгээд багштай л баярлалаа гэж хэлье да. Тэгээд яг ашиггүй байх үед зөв чиглүүлж өгөөд ашиг гэдэг зүйлийг анх татуулж үзчихсэн юм чи. Багштай баярлалаа гэж хэлье да. За баярлалаа. За тэгээ өнөөдөр бит хоёр хэрвээ анзаарсан бол одоо Монгол цамцтай ирж суусан байна. Энэ ямар ч таа вэ гэхээр одоо айгуудад наадмаар гарч байгаа бох. Тэгээд бүгдэнд нь одоо Монгол түмний баяр наадмын мэндийг дэвшүүлье. Бүгдээрээ сайхан наадарэ гэж ёо. Тэгээд өнөөдрийнхөө дугаарыг ингээд дуусгая да. Бүгдэнд нь баярлалаа, баяртай. Тэгээд энэ подкастын одоо спонсороор хамтран ажиллагчаар мэдээж Vantage Broker байгаа. Vantage-тэй бол одоо стил хамтарч ажилласаар байгаа. Энэ брокерийг бол бас сонгоорой гэж хүсье. За тэгээд хэрвээ хаяг нээж арилжаа хийх бол description хэсэг дээр referral link тавья. За тэгээд манай Telegram сувагт бас ороорой. За яг сүүлийн одоо ингээд 2 дугаар лист авснаас хойш одоо яг нэг 100 гаруй хүнтэй ажиллана гэдэг чинь бас айгүй бас нэлээд их ажил ордог. Тийм учраас сошиал идэх бол багассан байсан. За тэгээд одоо манай 2 дугаар лист маань төгссөн учраас буцаад сошиал идэхтэй бол болж ирнэ. Тэгээд бас нэг хувийн шалтгаанаар яг төгснөөс хойш 2 сарын хугацаанд бол би жоохон юу байлаа. Сошиал дээр ч тэр community дээр ч тэр жоохон inactive байсан. Тэгээд одоо бол ингээд ажлууд зэгцэрч байгаа учраас бол одоо ингээд буцаад актив болноо. За тэгээд бүгд нь анхаарал хандуулсан явдалд баярлалаа. За бүгдээрээ баяртай.